ингээд манай өнөөдрийн Liberty Pub podcast маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд зуны амралтаар бүгдээрээ сайхан яваад бүгдээрээ сайхан боролцохолоо. Гамбаяр маань бас мэлээ явлаа. Би одоо бас мэлээ явлаа. За тэгээд өнөөдрийн зочноор ирсэн хоёр зочинд бас баярлалаа гэж хэлхий гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бол хоёр өөр байр суурийг бас ярилцуулж үзье гэж бодоод дуудсан байгаа. Сая үндсэн хуулийн цэцтэйгээр гарсан шийдвэртэйгээр холбоотойгоор хоёр өөр байр суурь сошиал дээр илэрхийлээд исэн хоёр хүнийг бас урьсан байна. Тэгэхээр баярлалаа. Энэ бол бас шинэ соёл гэж магтдаг юм гэж бодож байна. Тэгээд гамбайшд гоё хэлэх юм байна. Гэхдээ яг тэгээд Liberty Pub маань хэсэг завсарлаад тэр бас 100 монголчууд байдлаар амраад дээр үд ирж байна. Тэгээ улс төрийн хамгийн том сэдвүүн өөрөө үнцүүлийн цэц дээр энэ нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хэлэлцсэн. За ер нь бол энэ pop маань олон нийт зөрөөсөн учраас та бүхэн маш гоё энгийн үгээр тайлбарлал тэ. Бид хоёр ч гэсэн бас мэдээлэл амаар байна. Улс төрөө сайж хол хүмүүс ч тэ. Тэгэхээр яг энэ өөрчлөлтөөр юу бий болох юм бэ? Тэр давхар дээл гэдэг юм байна. За дээр нь бас парламентын гишүүдийн тоог нэмэгдэх бас юм нэрэгдчих шүү нь бас тэр тийм энэ бүхнийг ярил. Тэгээд улсын хурлын гишүүн одоо дорж хамд за хуульч одоо өнөр хоёр багш маань ирсэн байна гээд. За cheers. Pop маань ингээд хэлдэг шүү. Дорж хамд. Тэгээд сайхан инээж байгаа л ярьцгааж гэдэг шүү бид тэрэ. Тэгээд яг мэдээж өөр өөр байр суурьтай гэдэг ойлгож байна. Ямар нэг байдлаар субъектив дайрал битийгээрээ би рүүгээ тийм. Тэгээд гой инээлдэж хөрж байгаа сайхан яа. Тэгээд үзэгчтэй хэлэхэд бас улс төрийн үзэл баримтлалын хувьд бол хоёулаа барууны үзэл, баруун зүгөр үзэл баримтлалтай намын хүмүүс ирсэн байна. Амраа өтөөрөн барууны үзэл баримтлалыг бол маш хэр. Энэ нэвтрүүлэгч угаасаа барууны үзэл баримтлалыг л түгээх зорилготой нэвтрүүлэг юм. За шууд асуулт олон юм ярилцъя тий. За сая энэ 7 өнөрт юу болоод өнгөрөв? Үндсэн хуулийн цэц дээр ямар шийдвэр гарч ба? Тэр талаар шууд яриага хэл тий. За тэгэхээр ямар ч асан чөлөөтэй ярина гэж ойлголоо нэг. Тэгээд бас уурсанд баярлалаа. За маш чухал шийдвэр гарсан. Тэгээд чухал гэдэг нь бол яг хав энэ улс маань хөгжих юм уу хөгжихгүй юм уу? Нэг тэгээд цаашаага хөгжихийн тулд энэ тогтолцооныхоо өөрчлөлт хийх юм уу? Тэгээд тогтолцооны өөрчлөлт гэдэг өөрөнд бид юу ойлгоод байна гэхлээр хамгийн энгийнээр хэлэхэд бол бид энэ сонгуулийн тогтолцоогоо өөрчлөх замаар парламентийнхаа арчлыг бэхжүүлэх замаар одоо арчлаа хамгаалж чадах уу? Ер нь бол Монгол улс арчлан дэглэмтэй улс байх уу? Авторитар дэглэмтэй улс байх уу? Яг л энэ уул сур дээр байна. Тэгээ дэлхийн өөрөө бас тийм байна. Дэлхийн 200-аад улсын одоо яг өнөөдрийн байдлаар бол нэг 110 улс нь бол арчлан дэглэмтэй. За бүсд нь бол авторитар дэглэмтэй байна гэдэг. Тэр өнгөрсөн 12 сард хамбар мэж авах те Summit for Democracy гэдэг байд нахуудад дээд хэмжээний уулзалт хийсэн. Тэгээд тэнд би парламентын төлөөч тэр хэлцүүлэгт нь орж исэн багхгүй. Тэгээд ингэ бүртгээд үрчгэд бол ерөөсө 110. За Трампын сонгуулийн өмнө бол энэ бол одоо Трамп сонгогдохоос өмнө 140-150 байсан баг. Тэгэхээр ингээд авторитар дэглэмтэй ус учраа ингээд нэмэгдээд ийн гэсэн үг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол засаглал нэг хүн засаглалтч байдаг юм уу? Нэг гэр бүл засаглалтч байдаг юм уу тий. Тэгээ ийм байдалтай байна. А гэтэл яг одоо нөхцөл байдал юу болчиход байна вэ гэхээр сүүлийн хагас жил за 7-8 сарын хугацаанд бүр ингээд оронгоор эргэжлээ шүү дээ. Казахстаны асуудал үүссэн тий. Иргэдэн буужсан. Тэгээд иргэдийнхаа тэр эсэргүүцлийг дарахын тулд цагдаа оруулаад цэрэг оруулаад бүр Оросоос цэрэг оруулж байгаа нам дарж байна. Тэгээ үржлүүлээд энэ Украин Оросын дайны асуудал гараад ирлээ. Маш одоо муу асуудал. Бид нар төсөөлж байгаагийн асуудал. Дүнгийн сайхан одоо энэ Хятад Тайван хоогийн асуудал бас ингээд дэгдэд босоод ирлээ. Тэгэхээр бид нар ч нэг сүүлийн 70 жил инх тайван байсан энэ орчин чинь байхгүй болчихжээ. Нэг. А тэгээ хоёрдугаарт энэ хоёр том хөш маань хоёулаа нэг хүн засагддаг авторитар тэглэн байна. А тэгээ ялангуяа зарим одоо хөш орны маань хөрөнгө оруулалт хийгээд байгаа тэр улсууд нь өөрчлөлт гараад байна. Буцаад арчлаасаа ухраад нэг хүн засаглалтай нэг хэсэг бүлэг засаглалтай үр дүнд нь бизнесээ хийдэг. Үр дүнд нь хэл ахвал авилгалт үүсдэг. Ийм юм бол ингээд ялангуяа миний харьцажсэн Франко Африкийн улсууд дээр бол маш их түгээмэл байна. За өвгөрөө юу хийж байна гэдэг. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ парламентаа арчлыг бэхжүүлэх хэрэгтэй. Өвгөрөөл арсны нийгмийг бол хамгаалж авч үлдэх юм байна гэдэг хатуу итгэл үншил байна. За энэ бол холбоонд байгаа хаа. Энэ дээр бол олон хүн санал нэгдэх ба. А тэгэхээр энийг одоо авч авдаг хамгаалдаг зүйл нь юу юм бэ гэхээр дэлхийн арцсан орнууд бол 2-3 зүйл дээр л санал нэгдэт байна.
Нэгдүгээр бол парламентын арчлал усуд сонгогдох парламент руу явах зүйтэй юм байна. Арчлан институцүүдэд бэхжүүлэх зүйтэй юм байна. Хоёрдох нь хүнцэн хуулийн одоо бүтцийн байгууллагуудыг хамгаалах хэрэгтэй юм байна. Ягаад гэвэл популизм маш их байна тийм. Тэгээ нөгөө талд иргэдтэй таалагдах гэсэн байдлаар нэг оноо авах гэсэн байдлаар улс төр хийгээд үр дүнд нь нөгөө юм хүнцэн хуулийнхаа институцүүдийг ингээм ямраах байдаг ашигладаггүй. Тухайлбал Трамп өөрөө нөгөө институцийн ашиглахгүйгээр жиргээг л хэлдэг шүү дээ. Иймэрхүү байдал ч болохгүй байна. Тэгээ энэ тохиолдолд үндсэн хуулийн бүтцүүд ялангуяа үндсэн хуулийн манаач гэдэг үндсэн хуулийн шийдвэр шүүхийн байгууллагууд бол их үүрэгтэй байна гэдэг. Нэг ийм байдлаар хилцүүлүүд явж байгаа. За одоо би энэ орчлон нь юу байл? Өнгөрсөн 7 хоногт юу болов? Юу болов гэдэг л офен тул нэг ийм мэдээлэл өгч. За одоо үндсэн хуулийн цэц ямар шийдвэр гаргач вэ гэдэг. Тэгэхээр үндсэн хуулийн цэц нэг шийдвэр гаргахаар ярьсан байдаг. Тэр нь бол ерөөсөл одоо Улсын урлын гишүүн засгийн газарт давхар одоо тий ажил эрхлэнэ гэдэг тэр цаалтыг сэргээх л асуудал байсан шүү дээ. Ердөө энэ байсан. Энэ асуудал бол яг өнөө хэлэхэд оны өмнөөс яригдчихсэн асуудал. Энэ асуудал ярьж байгаа тохиолдолд бол хуульч үр цаг битээр иргэний журмаар бол нэмэлт мэдээлэл гаргасан. За барыг энэ их судлын хурал зарлагдсанаас тий тоос явцсан байсан. Явчаад барыг энэ хурал шийдэгдэх Хэсэг 2 хоногийн өмнө өгсөн шүү. 2-3 хоногийн өмнө, ажлын хоногийн өмнө. Тэгжээс бид нар энэ дундуур нь шулуух хэрэгэд бол дайрч орсон. Өмнө нь бол бид нар энэ асуудлыг бол хүндэжсэн. Гэхдээ Арсен намын басны 2 улсын хурлын гишүүн бас орж ирсэн. Гэхдээ бидний ямар асуудал байсан? Бидний өмнө хүндэжсэн асуудал бол пропорционал элемент байхгүй юу? Пропорционал элементээр бид нар маш сайнэр үндсэн хуулийн цэцэг их судлын хурлаа нар наадмын өмнө хийж авчихсан. А тэгээд энэ тохиолдолд бол тий давхар дээлийн асуудал яригдчих байгаа. Улсын хурлын гишүүдийн асуудал яригдчих байгаа. Бидний асуудал бол давхар дээлийг угтална гэдэг бол зарчмын хувьд байж болно. Гэхдээ нэгэн нөхцөл тэр бол улсын хурлын гишүүдийн тоог хангалттай өсгсөн тохиолдол. Өгөө бол өмнөх муу жишгээ давтна гэсэн. Энэ л агуулх ийм л байр суурь дээр бид нар байсан. А гэхдээ харамсалтай зүгээр улс төр өөр байдлаар явсан. Өөрөөр хэлэх юм бол бидний нөгөө хүсэж исэн босгож ирсэн нөгөө суур парламентын арчлалыг бэхжүүлэх асуудал руугаа биш эсвэргээр хэдэн нөхцөлөд давхар дээл өглүүлэл өмсгөл тэгэл ингээд засгийн газарт оруулаад тэгэл үндсэн хуулийн нэг өөрчлөлт байхгүй тогтоож байхгүй гэд. А тэгэл энэ асуудал дундуур бол бид нар орсон үнэ. Орж ирэхдээ бидний ярьсан юмны бараг 90-95% нь л өрөөсөө гишүүдийн тоог өсгөл гэдэг байр суурь тавьсан байхгүй. Ингээдж бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өсгөх болно. Тэгэхдээ тэр улс төрийн нөхцөл байдал, тэр хөшмийн ардах, тэр тохироо бол давхар дээл өмсгөн ингээд тодорхой зург байхгүй. А энэ дундуур орж ирээд ер нь бол асуудлыг өөрчилж байгаа. За одоо бодтой байгаа л яг хэрэгтэй байх. А бидтрийн тавьсан аргумент бол та нар 2019 онд 4 гэдэг тоо гаргаж ирэхдээ гишүүдийн тоотой уйсан байна. Протоколуудын та нар аваад үзээр. Өөрөөр хэлэх юм бол 76 гишүүн дээр 16-аас 19 сайд ингээд гараад ирэх юм бол бүгдээрээ их хурлын гишүү юм бол их хурлынхаа дээр гарчдаг тохиолдол бидний түүх байна. Өөрөөр хэлэх юм бол нэг засгийн газрын гишүү нэг улсын хурлын гишүүнийг дааж аваад тэгээд торгийн мөнгийг сайхан амлаад ингээд их хурл ямар шаналтгүй байдаг энэ муу тогтолцоог халъя гэд 2019 оны үндсэн хуулийн үзэл санаа суур үзэл баримтлал нь болохоор энийг тэнцвэртэй тэгээ төрийн эрх мэдлийг баланстай болгох ёо гэсэн юм байдлаар явсан байна. А гэтэл одоохон тусах та. Гэтэл одоо та нар ингээд давхар дээл ингээд хэн болонд өмсөх гээд байна. Тахиал нэг 16 19 сай чинь давхар дээлтэй болчих гээд байна. Ер нь 39 сай байгаа шүү дээ ер нь. За тэгсэн тохиолдол наа 4 гэдэг тоо чинь логикгүй байна. Логикгүй байгаа тохиолдол наад одоо 4 19 болгож байгаа юм бол 76 гишүүнтэй байгаа тохиолдолд 4 байгаа юм бол 19 байгаа тохиолдолд 300 олчихж байгаа юм. Тийм шүү. Тийм ба. Тийм болохоор за 300 нь хаашаа гэхдээ ямар ч гэсэн судлаачтай гаргаж ирээд байгаа тэр 150 гэдэг одоо Улсын хурлын гишүүдийн тоог өсгөх замаар та нар давхар дээлийн асуудлыг яриж шүү. Тийм болохоор тоогоо өсгөө гэж Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн түүхэнд өглөө 9:30-аас орой 6 цаг хүртэл бараг 6 цаг хилэлцсэн гол асуудал бол энэ тоондрын бидний гараж ирсэн аргумент нь өртөөлийн. А үгүй бол наад давхар дээлийн асуудал байж болохгүй. А үгүй бол наатга харин шийдэгч байгаа бол цогцоорн шийдээ. Гишүүдийн тоог өсөх
А гишүүдийн тоо өсөх энэ асуудал чинь бол жирийн хуулиар явдаггүй маа, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлөөр явна. Тийм болохоор одоо үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг хий. Эр зөрөгтэй хий. Улс орон гадаад нөхцөл байдал ийм байна. Эдийн засгийн нөхцөл байдал ийм байна. Яг ийм түүхэн боломжийг ашиглаад энийг тултал нь хий гэдэг шахалтыг бол хүн нам үзүүлж байгаа юм ба. Ердөө л энэ. Ийм шийдвэр гарч байна. За тэгсэн чинь энэ чэнэс нэг гоо уурлаад байна. Өнөр баяр гэдэг нэг хүн гарч ирээд Twitter-ээр ч ирсэн шидийн хэлэлцээ. Хэвлэлийн багуулж ирээд тэгэхээр яг таны үндслэл аргумент юу вэ? Тэгэд яг энэ процессыг яг юу гэж харсан? Учираас эсрэг баяр зүр илэрхийлээд байгаа юм тийм. Бид нэр ингээд тодорхой зорилго төөрөх юм бол тийм үү? Нөгөө хүр гаргач зүг багс тайхгүй байхгүй юу? Тэгээ хамгийн өвдөнд аливаа зорилго хоёр аргаар хийж болно. Зарчимтай зарчимгүй, зөв ба буруу, шудраг ба шудрагс тийм үү? Өнөөдөр бол ардын намын захиалгаар үндсүүлийн цэц бол хамгийн зарчимгүй, хамгийн болохгүй, хамгийн буруу шигттэй харга замаа хийчихэж байгаа. Тэрний үгээр хууль тогтоох эрх мэдлийг, үндсүүлийг тогтоох эрх мэдэл бол ард мэдэл бол парламентт л байдаг. Гэхдээ өндөр квоттай л ердөөлөөр. Гэтэл энэ эрх мэдлийг үн чанартай бол 9 гишүүн, 9 хүн булгаад авчиж байгаа хэрэг. Ямар ч ард түмний мандат байхгүй, 9 хүн тэр үндсүүлийг чинь манжаах хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй хүмүүс чинь энэ хууль тогтоох чинь эдлэгстэй эрх мэдлийг нэгдүгээр булгаад авчиж. Хоёрдугаар үндсэн хуулийн цэцэн дээр хөх тэнгэр байдаг гэж энэ айгүй буруу. Энэ яг нэг тухайд совдгоо нэг цэцэн дээр бас совдгоо яг хашигнул. Цэцэн дээр хөх тэнгэр байдгийг хэлчихгүй. А цэцэн дээр бол үндсүүл өөрөө л байдаг. А үндсүүлийн нэмэлт өөрчлөлт чи өөрөө үндсүүлийн нэг бүрдэл хэсэг байхгүй юу? Үндсүүлэл хэсэг байхгүй юу? Тэгэл 19 оны протоколын үүсгэр цэцүүд ингэж хэлсэн юм байлээ. А үндсүүлтэй төрчилсэн юм байхгүй махгүй гэдэг тийм эсрэг санал байна. Тий одоо давхар дээл дээр. Сайн хүчингүү болсон давхар дээл. Гэтэл одоо үндсэн хуулийг заграх төстэй үндсүүлийн цэц байна. Өөрөө энэ өөрөө үндсүүлтэй төрчсөн шийдвэр гарч байгаа. Тэгэхээр энэ бол ямар ч логикгүй ийм зүйл болж гарч байгаа. За хоёрдугаар байж байгаа юм гэсэн үг тийм. Үндсэн хуулийн заалтын өөрийн үндсэн үйлдэл зөвшөөрч байгаа гэсэн үг тийм. А гэтэл өөрөө үндсэн хуулийн нэр өмнө шийдвэр гаргадаг байгуул байхгүй юу? Үндсүүд үнэж байна. Гэтэл ингээд ийм логикгүй мэт чинь энд ерөөс ямар нэг эрүүл санаа үндсэн хуулийн цэц үндсэн хуулиас шүүсэн гэсэн үг үү? Яг үндсэд үүсгэсэн шүүхш бүр үүсгэсэн зэрэг. За хамгийн хоёр дахь айлт зүйл нь. За 3 дахь би зүгээр яг энэ хэрхэнш намын хийж байгаа юм гэж хараад байгаа хэлээр өнөөдөр үед оюу эрдэнэ засгийн газрын эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд ганц туйлдж байгаа юм. Их хурлын гишүүд нь байхын шахсан юм шиг байна зэрэг улс төрийн хөшлөл. Бид нар сайдлахгүй бол чам танаа засгийг унгал гэж нэг гисэн шиг. Тэгээд дээрэс нөгөө давхар дэлгүүр сайдтар энэ чигдэг бүтчихэж байгаа юм аа. Ингээд эрэнгүүт нөгөө засгийн газраа доктортой байхын тулд давхар дэл өмсүүлэхээс аргагүй. Тэгээд бид дөрш шүүд яг нэг юм дөрөв саал. Гишүүдийн тоотой уялдаат. Ягаад энэ чи 19 онд орсон гэхэлэр 76 гишүүний 50% чуул хүчтэй байх 39. Чуул хүчтэй. Тэрний олонхоор хууль батлах гэхээр үн чанартай Монгол цар 18 20 хууль батлахгүй. 20 чи 15 сайд гэж боддоо. Тэр чи ингээд засгийн газар хөдөлгөхтэй байгаа дэрнүү, парламент хөдөлгөхтэй байгаа дэр шутгаалцсан. За ингээд нэг юм дөрөн бүрүүгэд байж хөлбөр гэдэг явна гаргаад ингээд энийг аваад явсан чи одоо бол энийг ингээд үүсгэж чагаа. Тэгэхээр би юу гэхээр арчлалд нэг юм байдаг. Зорилго нь зөвч гэсэн арга мэдсэн байх хэрэгтэй. Буруу аргаар хүрчих юм бол дараа нь тэр дараах нэг нь улс төрчнийг бид нар мөнх юм байхгүй шүү дээ. Нэг бүтэхгүй юмтай гарч ирээд цэцгийг зүгээр ингээд цахиалгаар ингүтээ дуртай юм хэлгээд ээж магадгүй. Үндсүүлийн заавал нэг төрөлт орохгүйгээр үндсүүлийг ингээд дураараа тайлбарлуулдаг ээж магадгүй. Тэгээ энэ нь үнэхээр буруу чиг аюул гэж харж байгаа. Тэгэхээр нөгөө үндсүүлэр эрх мэдлийг хуваарсан бол шийдэх эрх мэдлүүдийнхээ үрэн дарамдал багс. Тэгэхээр зисүүл саявал өөрийнхөө 92 оны үндсүүлийг тогтоогч олцсон эрх мэдлийг давсан байдлаар шийдсэн. Хизээш 30 жил арай юм хийж байгаа. А ганц зөв юм эс тэр наадмын үүрэг би тэр шийдвэрийг харин зөвтөд өөрөлд холимог системийг 2012 онд байсныг 16-нд устгах нь бол зисийн том гай байсан. Энийг буцаагаад сэргээс нь энэ үл сая. А гэхдээ саяхан үйлдэл үндсүүлийн зисүүл өөрсдөө зүгээр үүтэндээ би өөр шууд хэлж байгаа. Тэр их хурлын байнгын хор шиг ажиллаад байсан. Тэрний шүмжлэгс одоо бол яг ардын намын удирдах зүйл шүү. Ардын намын удирдах зүйл нь хуулийн хэрэгц шиг л ажиллаж байна. Зөв үнсүүд энэ. Энэ бол уувиг үзүүл, зарчимгүй зүйл. Тэр би бол яг үнэ хэлэхэд тэр төрөө алд гашиж байгаа цэцэр очих юмс бол итгэхгүй. Тэд нар л үнсүүл үзэн санаагаа мэдчихв үүндээ. А за манай их сургуульд энэ үнсүүл заадаг ном үзээ одоо эрдэмтдээ би тэд нарт итгэжсэн. Бас нэг юм хүнд чинь ямар хүмүүс үү гэдэг. Би юурээс мэдчихв. Одоо шир манай ингээд Гангуутар доктор гэдэг бол яг үнсүүл эрдэмтд заасан Японы доктор хамгаалсан мундаг эрдэм. Тэгээ одоо ингэж ийм хүмүүс нь эрдэмтдний хүртэл үзэл санаагаа хамгаалах гээд энэ цэцөөрөө юу болох юм гэдэг асуулаа. За хоёрдугаар ардын намыг би зүгээр яагаад энийг захиалаа гэхээр энэ зүгээр эрх баригчдын зүгээр яг үнэхээр наана гоё юм ирчих. Геополитик, мөлгитик, яас яасан парламентд яс чинь хутлаа. За
Наад бол чин доторх зодоо надад илэхгүй. Нөгөө мандата болоодсан амьтд нь олон борчоод нөгөө давхар дэлгөө сайд нь би ч нэр төвшин гэж зовоогоод энд одоо шивэл бас нэг гурван гишүүнээс нэг нь пялагчих гээд ана үнэмлэхгүй ялцсан намын зовлон бохгүй юу? Ингээд дэрэнгүүт нөгөө хэд нэгэ булаастаа дэрэнгүүт бүгдийг нь хэрүүл туруулахгүй шингээхийн тулд өнөөдөр гишүүдийн тав нэмэх тухай юм руу явж байгаа ш. Тэрнээс энд нэг тийм Монголыг аварч маврах гэдэг энэ байхгүй зү яард энэ. Тийм байхгүй. Ер нь тэгээд сөрөг хүчнийхаа зурсан зургаар явж болтгүй юм аа. Тэгвэл тэдний нүхс ухс нөхөнд л очиж ундаа. Гэхдээ одоо нэг аюулын энэ ирэх байш нам бол үндсэндээ Монгол улсыг бол зур буруу юм руу хөтлөөд бүр халаа дуусч яана л да. Тэр их мэдлээ авч үлдэх юм бол би үл тэгжил хаач. А үнэхээр цэц сая ингэчээсэн бол хүчингүй болох биш. Энэ асуудал чи үндсүүлийн маргаан дагуулж мэдгэрвэ шүү. Та нар үндсүүлдээ өөрчлөлтөөр санал гарах эрх цэцэд байгаа шүү. А ингээд парламент дээр тэр ажлыг сэргээд 57 гишүүнээс шийдэд явуулах байхгүй байх. Одоо ингээд тэ эхний ээлжинд би нэг ийм байдлаар ярих гэж бодод тань л ус төрчих юм бол асуудал гэх гоё ус төрж штэ. Ан манд муухай сайхан за хүн ч гэсэн муухай сайхан болно дээ. Одоо бол зөвөр өөрөө яг энэ судлаач юм. Би бол судлаач яг энэ чиглэлийн хүн биш штэ. Эдэнсгч юм дээ. А тэгтээ ингээд яг одоо нэг ус төрчихгөө нэг эрүүл байдлаар хүмүүст мэдээлөх байдлаар ярих нь зөв баха. А тэгэд нэг ойлголцлын зөрүү байх юм бол арилаад буруу зөрүү байх юм бол тэрийг өөлөн шөрөөд явах нь зүйтэй байна. А нэг юм байгаа. Одоо би өөрөө тэнд ингэ суудаж байгаа юм шүү дээ. Тухайлбал ингээл тэнд байгаа. Тэнд байгаа даа шүү дээ. Тий, цэцгийн гишүүдэд би итгэхгүй байна гэдэг. Би одоо бүр энэ цэцгийн тэр гишүүдийн дотор ихтгэл өнөмшөл маш их төрсэн зүйлний үүгээр тухайлбал тэр ганга хотор гэдэг залуу шүү. Манай үүр цайх хуульч тухайлбал бас л яг та нартай адилхан судлаач энэ чиглэлийн бооныг сурга 10 жилийн чиглэлээр ярьсан ярддаг юм аа ярьж л байгаа, ярьсан хэвээрээ л байгаа. Тэр дотор 3-4 хүний дунд бол маш хой онлайн мэтгэлцээн болсон. Тэнд бол ямар ч тийм популизм байхгүй. Бүх юм судалгаан дээр гаргаж ирээл зарчмаа яриад. Тэ одоо би тэр үндсэн хуулийн цэцэн тэр яриаг ил болгож болตก бол бүр болох юм бол энэ маш гоё том сурах бичиг кейс стади болно гэдэг итгэл үншил баг. Дунд нь би яг эдийн засгийн асуудлыг, парламентын асуудлыг ярьж байгаа бол цэвэр онлайн мэтгэлцээн болсон. А тэгээ миний ойлгож байгаагаар бол шүүх гэдэг бол цагаан дээр хараар бичснийг нотлох өрнөттэй тулгаал болно болохгүй хуулаа үзэл явдаг бол үндсэн хуулийн шүүхийн нэг давуу тал нь бол цэвэр онлайн философийн мэтгэлцээний хийдэг газар яг тухайн үед ажилласан. А үр дүнд нь энэ 6 цагийн мэтгэлцээн болсон. Тэгэхээр бол та нарын ингэ бодоод байгаа юм чинь шал өөр төвшөнд очих нь бол арайчтэй гэдэг байгаа юм. Нэг хоёрт нь би бол хуульч бол биш. Тэгвэл нэг зүйл дээр маш итгэлтэй байгаа. Саяны шийдвэр бол зүг гарсан. А шийдвэр гарангуут яг нөгөө маны гар хөлөөр ингэчлээ эсвэл хүн нам нь одоо дундуур нь ороод те хөглөлтэй болчлоо гэдэг юм сэвэд байна л да. Ганцхан ан сэвж байгаа шүү байхгүй. Энэ чинь хин сэвэд байна гэхэлэр нөгөө 92 оны үндсэн хуулийн хамгаалагч нөгөө нэг ахнаар нэг хоёрт нь одоо дан дэлтээ ирэх мэтлээ алтчих гээд байгаа маны нөхдүүд те. За дээрэс нь 2019 он бол гайхалтай сайхан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болсон гэтэл одоо дээр нь дутуу болчлаа гэдэг. Энэ хэсгүүд чинь бүгд нийлж орж ирээд айрч байгаа байхгүй. За бид бол яах вэ? Зарчим нь юу байна гэдэг ихлээ. Нэг зүйл дээр бол би энэ өнөр хоёр болон Тэмүүжин эдэртэй санал нийлж байгаа. Тэр нь болохоор үндсэн хуулийн 11 гишүүн шийддэг. Тэгээд тэр гарсан шийдвэр нь эцсийн шийдвэр болдог байх юм бол тэр чинь өөрө буруу байхгүй. Тэгвэл яах гэж 76 байдаг үлээ. Тийм. А тэгээд одоо үндсэн хуулийн цэцэн тогтоолоо нэг харсан билгүүдтэй. А тэр чинь болохоор тогтоолнд бол энэ буруу болсон байна. Агуулга дотор энийг нэмэх нь зүйтэй олон улсын жишгийн дагуу өөнийхөө тоог нэмээ гэсэн ийм байдлаар шийдвэр бол гарчад байгаа шүү. Нэг одоо зорилгоны үг ихлээр цаашаа яг нэг зорилго нь арга зорилгоо одоо тий юу зүгтэхгүй гэж яриад байгаа шиг юм. Ямар ч арга байж болох гэхдээ зарчмаа алдаж болохгүй гэдэг үнэ. За тэрэн дээр шүүмжлэлтэй зүйл ахын түлээж байгаа. А тэгтээ бидний харж байгаа үндсээр бол одоо энэ үндсэн хуулийн зэцэн гарсан шийдвэрийг Усын хурлын 76 ярилцах хэвээр түүнээс шөө цаацаг ингүүтээ 11 хүн 9 хүн шийдчлээ. Тийм болохоор бид нар энийг хэлбэрлэлтгүй дагна гэх юм бол үндсэн хуулийн цэцэн шийдвэр гаргач бүтц болчихно шүү дээ. Болохгүй байхгүй. Энэ ч гэсэн орон онлайн төр маргаан дээр маш их явсаа. Та нарыг үздэг юм бол ингэж болохгүй цэцэнхээ өөртөө яриад байгаа байхгүй. Энэ одоо видео бичлэг үү? Харин тийм. Тавьчих болдгүй юм байна. За одоо шүү дээ. Нэг зүйл хэлмээр байгаа. Одоо яг процесс бидтрийн хүсэж байгаагаар за бас цэцгийнхэн үнэхээр ингэж явах уу гэж ярьсан юм нь бол эндээс гарсан шийдвэрийг усын хурал хэлэлцэх ёстой. Нэг энэ бол усын хурлын эрх мэдлийн асуудал гэд бас цаасан дээр бичсэн байгаа шүү. А тэгээ хоёрдогт энэ чинь усын хурал хэлцэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төвшөнд хэлэлцээд
Үндсэн хуулийн 69-ийн 1-р заасны дагуу дөрөвний улсын хурлын гишүүдийн дөрөвний 3-аас баталгаажуулаад тэгээд эрийг нь бүр ингээл алхжуулах нь ерөнхийлөгчтэй. Ийм байдлаар явах байхгүй процесс нь. А гэтэл одоо нөгөө манай нөхдүүд яг чинь эхлээд давхар дээр өглөө засгийн газрынхаа хувьд өөрчлөлт оруулагдсан цэцэнгээ шийтсэн гэхэд тэгэх юм бол бид нар эсэргүүцнэ гэдэг. А ийм персонал ийм жишг тогтох юм бол энэ муу. А энэ дээр бол бас санал нийлээд байгаа юм аа. А хоёрдугаар тийм байна гэдэг ихлээр гүнчин дэгээд тогтолцооны хөвчлөлийг хийх гэдэг юм уу? Эсвэл хэдэн нөхдөвтэй ярьж тохиронготой давхар дээр өглөх гэдэг юм уу гэдэг. А бид бол анхаасаа тогтолцооны хөвчлөлт хийх ёстой гэдэг. Тэгээ талбай дээр хараад эвдээс гарын үсрэг болуулаад одоо үндсэн хуулийн цэцээсээ шийдвэр гарчтай шүү. Та нар тогтолцооны хөвчлөлтийг ийм байдлаар хий. Нэг. А хоёрдугаарт үндсэн хуулиндаа хэрэг цаая. Цаашаа цэцэнгээ шийдэд байд гişik тогтлоо гэж байгаа бол тэр манай үр цайхан яриад байгаа мөнхийн зарчмуудаа тусгаад өгчөө. Өөрөөр хэлэх юм бол ийм ийм асуудлаар ардсан ус, бүгд найрамдах ус, парламентын ус хүний эрхийг хамгаална гэдэг ийм зарчмуудаар бол ямар нэгэн байдлаар цэцтэй. Дураараа шийдвэр гаргахгүй. Энийг бол заавал их хурл бүрэн эрхийн хүрээнд ярьдаг байна гэсэн. Ийм байдлаар ярих нь зүгтэй. Ингээд ч нэг үндсэн хууль өөрөө өөрийгөө хамгаалдаг юм а дотроо оруулахгүй бол 2010 онд баталсан нэг журмын тухай хууль гэж байгаа шүү дээ. Журмын тухай хууль чинь нэг органик хуулийн хууль гэдэг үү? Юуны журмын тухай хууль? Үндсэн хууль нэмж өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэрүүгээр нэг жоохон хязгаар тавьсан багхгүй. Тэр бол сайн гэж яддаг, дэвшил гэж яддаг. Гэхдээ өөрөө өөрийгөө хамгаалдаггүй. Тэгэхээр одоо үндсэн хуулийн цэц юунд нь гар хүрэх юм? Мөн үү? Юунд нь гар хүрэхгүй. Аа тэгээ цаашаага үндсэн хуулийн дарахлаа ямар байх юм гэдгээр бол үндсэн хуулиудаа нэмэлт өөрчлөлт оруулаад явах нь зүйтэй байна гэдэг дээр бол бид нар нэгдчихэд байгаа. Тэр нь бол зөв. А тэр шүүмжлэл бол маш хэрүүл. Тэрнтэй бас санал нэг. А харин хамгийн гол нь одоо бид юу өөрчлөх гээд байгаа. Энэ нөхцөлүүд давхар дээр тухалчаал болчих гээд байгаа юм уу? Аль эсвэлний сонгуулийн тогтолцоо өөрчлөлт болчих гээд байгаа юм уу? Үгүй шүү дээ. Бид ардчлан хамгаалалтанд бол тогтцоогоор реформ зөргтэй юмэр байна. Хамгийн одоо салаж болохгүй гурван юм нь бол сонгуулийн тогтолцоо байна. Тогтцоо ярьж байгаа тохиолдолд бол гишүүдтэйгээ тоог өсгөх хэрэгтэй. Яалч аахгүй бид нар давжаа парламент нь гишүүдтэйгээ тоог өсгсөн тохиолдолд энэ давхар дээрх асуудлыг ярихгүй бол засгийн газар чинь оо. А энэ бүгд чинь нийлээ цаана олон асуудал эдийн засгийн реформтойгоо нийлээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ингээд манад ч төсөл нь байна, анд ч байж байгаа, манд ч байгаа. Энийг одоо яриа л гэж байгаа. За би нэг асуулт асуучи. Та бол улсын хурлд суудалтай намын гишүүн одоо лидер ус төрчин. За та бол улсын хурлд олон судалт одоо сүр бүчний гол намын бас одоо ус төрч хууль мэрэгчд хууль чуун тий. За Монгол Ардын нам бол эрхөөрж байгаа нам. Хамгийн олон судалт хамгийн эрх мэдэлтэй нам. Тэгэхээр зүгээр энэ тогтолцооны өөрчлөлт гэдэг дээр би зүгээр манай подкастыг олон хүн үзэж байгаа тий. Тэр хүмүүс тэр бүр хуулийн ч юм уус төрийн мэдлэггүй ч бол ер нь ерөнхийлөгчийн засаглалд бүгдээрэл үгүй гэж хэлж байгаа юм гэж бодож болох уу? Парламент хамгийн нөлөө өгөх юм байна тийм ерөнхий сайд нь юм байна. Тэгээд дээр нь бас ерөнхийлөгч парламентаас ер нь сонгодог болчих гэдэг юм яриад байна шүү дээ тийм. Тэгээд бүх намууд ер нь ойлголцол хүрсэн гэж бодож болох уу? Яг зөв. А ерөөсөөл сонгодог парламент систем л орё гэдэг дээр бол ардын намч тэр ардсын намч тэр хүн намч тэр парламент судалтай намууд судалгаа намууд бүгд бол санал нэгдээд 2 сар бүтээр уулт цохон байгуулсан 10 үсгэл урцсан шүү дээ зүг байна гэдэг. Үндсэн дөрвөн асуудал дээр зөвшөөрөөд яг энэ хүрээнд үндсэн хуулийг өөрчлөё гэж бүгдээр 10 үсгэл урцсан байна. За нэгдүгээрт профессионал хэлмэт байя. Судаг парламент руугаа явхад хоёрдугаарт энэ гишүүдийн тоо байна. Гуравдугаарт гишүүдүүнтэй ярьсан тохиолдол давхар дээр байна. Дөрөвдүгээрт ерөнхийлөгчийг парламентаас эсвэл өртгсөн парламентаас сонгодог байя гэдэг ийм дөрвөн зүйл дээр бид нар бүгд гарын үсгээс урцсан байхгүй. За явъя гэдэг. За тэгээд яг энэний дараа юу болсон бэ гэхээр Орос Украины дайны асуудал гарч ирсэн. Эдийн засгийн өндөрл гарч ирсэн. Тэгээд цаашаага дахиж ингэж цуглаад за тэгвэл энийг цаашаа байжуулаад явъя гэсэн чинь нэг асуудал гараад ирсэн байхгүй. Парламентаас ерөнхийлөгчийг сонгох асуудал гэдэг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд дарагдах асуудал биш байна. А энэ бол илүү нэг шинжсэн найруулгын төвшөнд явах юм байна гэдэг нэг асуудал. Хоёрдогт нэг ардын хурлын депутатууд байсан хүмүүс хүүхдүүдээ ингэж болохгүй шүү. Ингэж байгаа бол та нар хоёр тахимтай парламентын асуудал яриа гэдэг. Ингээд бүр ингээд 2-3 дэшээ ингээд өөрөө явцсан байхгүй.
Тэнгүүд за одоо бол энэ бид цаг хугацааны хувьд бол яаралтай хийх хэрэгтэй. Тийм болохоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд хад өвшөнд тийгээд яд чинь гурван асуудлаа бол ярилцаад явъя гэт. Дээр нь хилцүүлгийн шатнд бол зөвхөн эрх баригч намаас орж ирсэн зүйл нь бол хүний эрхийн асуудлыг тавья. Үндсэн хуулийн цэцгийн бий даасан байдлуудыг шийдъя гэт. А манайхаас тавьж байгаа асуудлууд бол эдийн засгийн асуудлуудаа шийдъя. Хот хөдөөгийн асуудлуудыг шийдэл, бүсчсэн хөгжлийн асуудлуудыг шийдъя гэж тийм ээ. А тэгээд сумдуудыг нэгтгэх асуудлыг шийдэе гэсэн асуудал тавьж байгаа. Тэгээд дундаас намууд дундаас гарсан нэг юуны асуудал. Манай символ сүлд сүднээ асуудал. Ингээд явсаар байгаад та нар санаж байгаа бол наадмын өмнө бид нар чинь баахан хүмүүсээс гарын ус цуглуулаад их хурлын гишүүдийг орон нутгаар явуулаад за энэ өөрчлөлт рүү орлоо гэсэн чинь наадам болоод таван зархурцсан байхгүй. А дүүнээс өнөөдрийн байдлаар бүх Улс төрийн намуудын төвшөнд бол парламентын сонгогдсон парламент руугаа шилжихэн зүйтэй гэдэгтэр бүгд санал нэгдсэн байгаа гэдэг. Ийм хатуу ойлголттой байна. За би яг судлаачудаас 2-3 хэлгээд байгаа. Нэгдүгээрт үндсэн хуулийн нэмэлтийг би яагаад эсэргүүцээд байгаа гэхээр тогтолцоо нөлөөлцөв боловч цаг хугацаа нь болохгүй. Яа тэгэхээр Америкийн нэг ерөнхий их сургуульд өгсөн бид нар хэдэн жил үрсэн. За Америкийн үндсэн хуулиас 100 алдаа бол би чадна өөрчлөх. Гэхдээ энэ нь өөрөө Америкийн үндсүүлийг өөрчлөх үндслэл биш гэж хэлчихсэн байхгүй юу? Өөрөлд үндсүүл доктортой байхсан. Аа, Германы үндсүүл гэсэн өнөөдөр дэлхийн сайн үндсүүлд ортол та. Гэхдээ тэглээгээд Германы үндсүүлүүдийн төгс төлөвлөр шиг байхгүй юу? Ер нь төгс төлөвлөр үндсүүлд энэ дэлхийд таач байхгүй юу? Тэр аль болохоор тэр үзэл санаа зарчмал амьдрал тэрийг нэгээд холбогдох төрлийн байгууллагууд нь парламент нь гаргаж ирэх үйл дээр үндсүүлийн шүүхэн гаргаж ирэх шийдвэрээ зас залруулаад ингээд хөгжүүлээд аваад явдаг зарчимтай. А өөрчлөлөгд хамгийн баг дээр нь бол энэ судлаач нар үүсгэж байгаа хойрт ядаж нь 20 жилийн цикл зай байх гэж үзэж тахгүй нэг а манад бүр 10 жил ч одоо 3 жилийн дараа тэгэхэд өөрчлөх гэдэг нь шүү дээ 10 санд өөрчлөж чинь тэгээ энэ нь өөрөө ингээд ер нь үндсүүлийг дараа нь докторгүй болох өнөөдөр улс төрийн намууд бол үндсүүл дээр тоглохгүй болно парламентын сэлийг тууштай хийж болно гэхдээ улс төр үлж юм байхгүй байхгүй нэг өдөр ингээд гадны дотны янз бүрийн нөлөө орж ирээд нэг улс төрийн чинь ингээд юм эргүүлдэг хүмүүс гарчээд гуртан ч гэсэн 3 жилийн дараа үндсүүлийг өөрчлөс одоо ер нь ерөнхийлөгчийн сэл рүү оруулна гэж хийгээд санал суулга хийж болно. Цэцэр нэг саяг шиг шийдвэр гаргаад төрж болно. Ер нь нэг цаг хугацаа нөхцөл байдлыг мэдэр бол харах хэрэгтэй гэж харж байгаа. Нэг. За хоёрдугаар зүгээр саяа ингээд улс төр гэд би ягаад улс төр талах үндсэл гэдэг бол зөвхөн хуулийн баримт ч биш л дээ. Явж яж өрс энэ бол улс төртэй улс төр орчныг өөр эрүүл байлгаж яадаг. Улс төр чинь ингээд хазааргүй дахиад явчих болохгүй. Тодорхой нэг юм ингээд зарчим дотор захирагддаг ус төр. Тэрийг дөрмийг л зохиож байгаа зү шүү. Гэхдээ энэ тодорхой амьдрал бүжгэж байгаа нь өөр улс төр шийдэгдэх. Тэр утгаараа энэ өөрөө цаанаа явж дахиад улс төртэй л холбогдохоос орох. А би яагаад ардын намар хэлэхгүй удааш. Өнөөдөр үндсэн хуульдх улс төрийн намууд өвчнээ хайрцаг хит тэнцвэргүй байхгүй. Үндсүүлдх улс төрийн намуудын хүчний хайрцааны тэнцвэр дээр л үндсүүл үзэсгэлэн хамгаалагддаг амьдэрдэг. А яагаад би эднэрт амир итгэхгүй одоор ч юм бол арай ч ингэж гоо итгэхэд байх шиг. Би бол итгэхгүй байгаад байна гэхэлэр эцсийн дундаа сонгуул тулаад ирэхээр эрх баригч нар өөрийнхөө ялтыг л хардаг. Бусдын нь бол юуч гэж боддог. Ингээд ирэхээр дахиад бидний тасас өөр юмруу аюучид ингээд ашиглаад дээш магад. Тэр дэр тэр бол бид нар ингээд юмд нэтгээд замын засч өгөөд ээж магадгүй гэж би болгоомжлож байна. А цэцэн өмнөх шийдрийг би яагаад зүгээд тахаар ядаж ингээд 76 дотор холимог систем ингээд за 2012 оны шиг тийм 2848 байвал парламентд ерөөхдөө 3 нам багтаа орж ирэх нь тодорхой. Ер нь 12 очиж гэсэн чинь 3 нам орж ирэх нь тодорхой. 3 намын бүлэгтэй байх нь тодорхой. Ер нь хамтарсан маягийн засаг руу явах юмруу тогтолцоон руу шахах байхгүй. За ингээд 24 оны парламент ядаж ингээд нэг нь өнөөдөр шиг ингээд бүр ингээд үнэмлэхөө олох биш үед үндсэн хуулийн нэмэлт ярьж байна. Эсвэл бүр үндсүүлийн шинжилсэн найруулга бүр 5 дугаар үндсүүлж ярьж байна. А ингээд нэг юм хүчтэй харьцаа бодиттой байгаа үед бид нар ингээд юмаа ярьж авахгүй бол нэгэн дангаараа байгаа үед бол би юу ч итгэхгүй байхгүй. Тэр тийм үед бол ерөөсөө нэрх баригчдаар энэ үндсэн хуулийг тоглуулж яагач болохгүй. Одоохондоо энэ үндсэн хууль ямар ч байсан ингээд нэг хүний хөрсөх гэж хүний оёрд нь хүчнийг арай нэг юм хаан бол болгочихгүй тохондоо нэг Монгол улсын үндсэл нэг өөр юм жоох юм зүйл. А тэрний дараа бол тэр Германы маягаар үндсүүлийн дарахлаа өөр үндсүүлдэй байдаг. Хөндөж болохгүй зарчим орчин суулгач юм. Тэгээ парламентын гишүүдтэй тоог нэмэг гээд хэд хэдэн зарчмынуудыг бол бид нар шийдэх ёстой байхаа. Ер нь цаашдаа бид нар загвараа сонгоод энэ цэцгийг байлгах юм уу, байлгахгүй л яах юм, байлгахгүй бол Америк шиг дээд шүүхний үндсүүлийн хяналт хэрэгжүүл байхгүй. Айгүй бол энэ томоор нь бодохгүй шин прокурор гэдэг нөхөр хэзээ ч үндсүүлийн байгууллага шүүх гүйцэтгэх мэт л байдаг. Тийш үү. Манай тэр шүүх дотор ороод ирчихсэн. Ингээд шүүх доторх бүр ингээд амар том бие даасан. Гимтэрэг юу вэ гэдэг. Шүүх шин өнөөдөр хуульцоо яамныхаа доор байгаад байгаа шүү. Хуульцоо доор. Гэтэл ингээд прокурор ч өөр ингээд шүүх мэт том юм болж ороод ирчихсэн. Монгол төсөл шал өөр байгаад байна. Тэр нь өөрө хуулийн тохиолцоог өвддөг гажиуд үлдээ. Үндэ ингээд хараад шүүх гэдэг хит хол очиж байгаа байхгүй юу?
Ингээд бид нар томоор юм харах юм орохын тулд парламент суулт улс төрийн намуудын хүчний харилцаа өнөөдөр бий бол юу нэлээ ойрцоо төвшин бие биенээ тэр дур зургийг хязгаарлах төвшинд байж хийхдэх ёстой гэж харж байгаа. А дээрс нь цаг хугацааны бид тооцох ёстой гэж. А зүгээр юуны хувьд давхар дээл өмс гэдгийг би зүгээр хараад байгаа нэг хардаад байгаа нэг юм одорч хандчихсан. Хоёр дөр хоёр юм бий болгосон шүү дээ ард энэ ааш баахан гойшгонж байгаа одоо болохгүй л гэдэг. Гэхдээ сайдд томилоог واخхой. Томилохгүй байлгаад байгаа нь ямар ингээд эрүүл саралаар болсон ч ямар өнгөлөр зүгээр л ямар нэгэн боломжийг гаргаад энэ засгийн газар давхар дээлтэй сайд нар болгоод доктортой болгоод 24 цаг байх тухай л бий бол нэл үйлдэлээ гэдэг шаардах байхгүй. Тэр цаад санаа ийм жижиг алхмаар ингээд зураг зурж байгаа, устрыг зурж байгаа хүмүүс би ардсан үнсөлөө хөв зэрчээд найдвартай татмаагүй санагдаж байгаа. Жишээлбэл. Тэгээ үнсөл дөөрсөд орохгүйгээр өнөөдөр Монгол улс хариуцлагын тогтцоог сайжруулж болно. Өөр сайн хуулиудыг гаргаж болно. Тийм одоо харин ч цэц өөрөө сонгуулийн тогтолцоон дэр бас ч нэг боломжийн нэгэдэгчлээ шүү дээ. Ингээд 2048 ч юм уу холимог систем хийж болно гэдэг. Маш олон ингээд наан нь ингээд асуудлуудыг жоохон жоохон шийдэд явах боломжууд бас байна уу гэвэл байна л гэж харсан юм аа. Надаа нэг ийм бодол байгаа. Би бол дорж ханд гүшүүнийг ажиглаа л гоо. Тэ? Үнэхээр үүдс тараад байгаа шүү. Тэ үүдс тараад байгаа. Яагаад тэгэхээр энэ хүн чинь ингээд бас нэг намаа ядч нэг биш те. Ядч нэг 7. Ядч нэг бүлэгтэй болох гээд ингээд үүдс тараад байгаа байхгүй юу? Тэ? Тэгэл тэрүүгээрээ янз бүрийн ингээд үндсэн хуулийн зэц шандаал те. Пропорционал элемент оруулах гал парламентын гишүүдийн тоог нэмэх гээл ингээд үдс тараад ингээд биш үү? Энд чинь бас ингээд энэ намын бас нэг юм юу яваад байна те. А зүгээр миний бодлоор яг магадгүй энэ нь ингээд эргүүлээд бас нэг юм зөв юм руу явчих магадгүй болов гэдэг нэг тийм зүгээр хандлага те бодол байгаад байна. За би энэ дээр нэг юм хэлчихв. Та бол яг намаа бол олон гишүүнтэй болохын төлөө би бол ингээд энэ но үнцэн үеийн цэцэр ингээд яваад байгаа энэ нэг тогтцоог өөрчлөх гэдэг юм чинь намаа бол олон гишүүнтэй болгоё гэдэг л юм яваад энэ олон нийт олон нийтэд ойлголт шүү зөв комитет жаахан би зүгээр ажиглаж байгаа юм байна шүү дээ нэгдүгээр ер нь бол намаа мэдээж ус төрийн хүчин шүү дээ бид нар чинь нэг сайхан нам байгуулчихъя гэж явж байгаа биш нэг ус орны хөгжлийн нэг хэсэг болоод өөртөө гов нэмрийг оруулчих хоёр дахь нэг арчсан систем гэдэг чинь өөрөө парламентын арчлал гэж яваад байгаа чинь парламент чинь нэг ингээд дов жаргалаас гарчсан феодалууд ч юм уу аль эсвэл нэг ингээд орилж хашгартай попуудын цуглаан биш үүтэй. Парламент гэдэг чинь одоо бодлогоо гаргаж ирээ, тэрийг иргэдэд танилцуулах, гарч ирээд бодлогын мэтгэлцээний хэдэг улс төрийн бэгцэн институцүүдийн мэтгэлцээний талбар шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ чинь намуудын мэтгэлцээний гэдэг талбар. Намууд гэдэг чинь хүмүүс хоорондоо нэгдэж, үзэл бодлоороо нэгдээд тэрийг ингээ эрх ашиг хамгаалдаг ийм л бүтэц шүү дээ. Тийм үү чтэй. Гэтэл ингээд өөр хоорондоо нэгдэж чадахгүй, өвлөн шүүр чадахгүй, хуу хүмүүс гарч ирээд ингээ явах юм бол яаж одоо нэг компани авч авахгүй гэр бүлээ авч авч чадахгүй өөр хүмүүсийн итгэл үнэмшлийг сулуулж чадаагүй юм шүү дээ. Хит олонх байгаа тохиолдолд яг таны харин би одоо хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нэг зарчмаа ойлгочих хэрэгтэй юм аа. Парламент цаашаага арчлаа бэхжүүлэх гэвэл парламент байх нэ. Парламент гэдэг чинь бол нэг биш, хоёр нам биш, гурав ч биш. Олон намуудын төлөөллөлүүд гарч ирээд тэнд тэнцвэр хангах гэдэг шүү дээ. Нэг нь буруу үйлдэл хийлээгээд бусд нь ингээд шөмжилж идэг. Тэгэлэр Монгол улсад юу хэрэгтэй юм бэ? Улс төрийн институцуд хэрэгтэй, олон намын тогтолцоо хэрэгтэй, чөлөөтэй үзэл бодлууд дурлуулдаг ийм боломж хэрэгтэй. Гэтэл сүүлийн 30 жил бол хоёрхан нам болцсон шүү. Шинээр гарч ирсэн бүх намнуудыг бүгдийн цавчгын цавчаа цавчгууг ингээд тэмэрч авсааргаад хоёрхан нам. А тэгээ энэ чинь өөрөө манай улс төрийн тогтолцооны гажиг байна. Яагаад тэгэхээр энэ зарим нэг хүний намууд шүү. Зарим гоо эзэмшсэн тийм. Үр дүнгийн хаалт 2 нам ч явсараа нэг нам болчихлоо шттэ. Гэвэл нэг нам болчихлоо чинь тэгээд яах вэ? Тэгэнгүүтээ ингээд би нэг ингээд гусаж байдаг. Гэвэл энэ чинь өвчин болохгүй байгаа шттэ. Тийм болохоор энэ тогтолцооны өөрчлөлт байгаа нь тэр юм аа. Энд дундаа бол хүн нам 3 одоо ингээд 3 дахь нам байж болно тийм. Гэхдээ бид бол нэг үлгэр жишээ улс төрийн институцийг бий болгоё. Араасаа ийм институцүүдийг бий болох юм бол энэ парламентын арчил юм аа. Тэр агуулгаараа энэ боломжийг нээхийн тулд энэ асуудлыг яриад байгаа шүү. Энэ нь том эрх ашиг, улсын эрх ашиг юм шүү. Түүнээс өөрөө төлөөчт маань энэ одоо намын дарга юм чи, энэ одоо листээр ороод энэ одоо ингээ сайхан дарга болох чинь уучлаарай. Шаардлага ерөөсөө байхгүй маань. Хоёр дахь фильмийг бол үнэхээр үзэж тараад байгаа шүү. Ялцчих. Үзэлгүй явах таа чи одоо яг тэр нь бол бүр харагдаад байгаа нэ. Яг бүр. Арай хоёр дахь фильмийн зүйлийг хэлмээр байгаа. Одоо нөгөө
Ардын намаа, охин намаа, дуур чанд юм тийм гэ болноо гэсэн шүүмжч болсон тий. А ихтэй яг могоод байдаг мод гэдэг нь шүү дээ. Одоо яг өргүүлсэн юм уу? Одоо ингээд яг юу болоод? Өнөр баяр гэдэг хүн бол тухайлбал хуулийн чиглэлээр доктор хийсэн энэ хүн тийм амархан худалдагдах уу? Ээ. Тэрнтэй адилхан манай наач маш олон өнөр эрвэттэй байхгүй. Маш олон зүйлэн докторууд энэ үдэшлтэй хүмүүс юм дээ. А энэ хүмүүс тухайлбал ингээд дор чан нь ингээд худалдагдгаад явхад худалдагдуулах уу? Хоёрдоор дор чанд гэдэг хүн ч өөрөө үнэт зүйлтэй хүн шттэ. Яах гэж энэ намыг гачсан? Яах гэж анд оров гээ? Яах гэж манд оров гээ? Энэ зургаа хараад ахнасаа ингээл явсан зарчим дээрээ явж хахад мэдээж нэг уст бүрийн дайралтууд байна л та. Нэг нь нөгөөгийнхтэй ингээл наалгаа явах. Энэ бол хамаагүй. А их та хамгийн зүйл чухал зүйл нь Монголоос очих чухал юм аа. А ихэнх нэг нь хийхгүй бол болохгүй. Зүгээр яриа шүмжлээд байж болохгүй. Хоёрдоорт өнөөдөр хуульч бол ингээд байна. Би бол банд итгэхгүй байна. Хитэр олонлаа байна. А торчонд гişүү итгээд байна гэх. Би их хурлын гişүүн баггүй. Хоёрдоорт би энэ их хурл судалтай 3 намын нэгнийх нь дарга. А цаашаа бол үүрэг бас байна. А хоёрдоорт энэ юмий чинь маны захиалгаар хийж байгаа биш. Та нар ингээд сөхөөд үсэх юм бол үүр шүү. Дандаа шахаж явсан байт юм аа. Шахаж явсан байт. Хэрвээ хүн намыг судалтаа болоог бол энэ профессионал элемент чи явахгүй дээ. Энэ үцүүлийн нэмэлт үүрэг тогтолцооны асуудал чинь явахгүй дээ. Тэгээ одоо ингээд сайхан 8 цаал их хурлаар байгаа хэдэн арц намын нөхдүүд нь хитэн яам таваал хоорондоо ингээд засгаа байгуулах юм л юм явлаа ш улуухай ярахд. Явахгүй дээ. Өгөө явах юм чин тэр цэцтэр очиж хэрүүл маргаан хийгээд тэгээ өнөр хоёр одоо яг энэ үйлчлэл баталгаажуулаараа тэнд бас гэрчүүд байсан шүү. Яг хурал дээр бол танай хоёр гишүүн бол явсны дундуур бид нар орж ирсэн. Нэг нь ирээгүй, нөгөөх нь ирээд муудалцаад юу нэг асуудал ярих чинь юу хоёр болцсон юм. Тийм байхгүй шүү гэдэг. Хурлаа хаяа гарсан шүү. Нэг гишүүн. За тэгээд хурлынхаа протоколыг аваад үцэх юм бол бид нар давхар дээл дээр бол нэг 5% нь ярьсан баг 95% нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт цогцолцоогоо ачлаа хамгаалах ёстой, тоог өсөх ёстой гэдэг манай яриа бол өрдөлийн. Харин маш гоё онлын яринууд бол болсон. Аүүгээрээ бие бинийгээ бол хаадч болохгүй. Тэгтээ юмд асуудалт хандахтай. Тэг жаахан ингэ судалгаатай, бодтой, факттай байж ич ус төрөгийн мэдгэдлийг хийгээрээ. Тэгээ одоо анх хүн хоёр хоорондоо ингэдэг нэг ус төрөгийн мэдгэдэл хийгээл явах юм бол асуудал алгал. Нэг за одоо ингэ үндсэн хуулийн маргаан бол баг 35 минут ярьчлаа. Тэгэд хамгийн сүүлийн асуулт. Тэгэд гамбаа асуучих. Хоёулаа хамт асуучих. Миний асуулт болохоор юу гэвэл тэгвэл яг үнэхээр би бол парламентын гишүүдийн тоог нэмэхдэр бол гар өрөдөг юм бохгүй. Тэг үнэхээр яг энэ маргааны дараа парламентын гишүүдийн тоо нэмэгдэж яг үнэхээр чадах юм уу? Боо үнкүүлчих юм биш үсттэй гэдэг дээр та хоёроос юу вэ? Миний асуулт бол юм. Тавууд их хурлын гишүүн уус төрч хүн учраас гоё юм ярина шүү дээ, тийм ээ. Мэдээж гоё юм ярина. Тавууд хүүлч хүн бас уус төрч хүн учраас бас гоё юм ярина. Би тооёроос бол ингээд асууя заа. Тэгэд ер нь энгийн асуулт. Уус төрийн нам гэдэг чинь уус орны хөгжил мөгжил ингээл өстой гоё цэцгэлүүн гэх хин ч ярьж чадна. Гол нь уус төрийн нам чинь засгийн эрхэнд гарч иж, засгийн эрхийг авч иж тийм үү. Өөр хэн бодлого хэрэгжүүлж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та хүн намын лидер хүн, та одоо ардс намын сүр хүчний гол намын юм шилдэг хуульч хүн тийм. Ер нь одоо ингээд тогтолцооны өөрчлөлт ингээд болёо, гишүүдийн тоог нэмээ. Тэгэхээр ер нь дараагийн нэг өнөө, хоёр өнөө, гурван сонгуул юу гэж харж байгаа юм бэ? За нам гэж их мэдлэл тулгуулах амраг асуултыг тэмүүлж биш үстэй. Хоёрт нь бас тэгэхээр ер нь ирээдүг юу гэж хэлж байна. Тэгээ эсвэл зүгээр нэг Оросын нөгөө нэг нэгдмэл Оросын Эдине Россия гэдэг нам шиг нэг Эдине Монголия ч Эдине Россия ч бас бусад жижиг намуудаа өөртөө авцсан байгаа шүү дээ. Одоо Жириновский нам ман бол Эдине Россия маш олон нам байгаа шүү дээ. Нэг олон намтай юм шарагдж байгаа бол нэг л нам байгаа байхгүй. Тэгэхээр энийг таавах яах вэ? Тэр юу гэж харж байна? Би бодлохгүй үстэй гэдэг миний асуулт дээ. Зөв зөв. Яг хөө ингээ хүмүүс бол харднаа хардна, хардлахгүй яах вэ? Тэгтээ нэг ажил хийгдэж байгаа тохиолдолд бол асуудал байлгүй л яах. Тэгээ энэ асуудлыг босгож ирсэн хүний хувьд бас шахаад явж байгаа хүний хувьд за мөн цэцэр хүртэл ингээд шахаад дундуур нь ороо шийдвэр нөөцлөд явах бол хүмүүс босгож байгаа. Шүүмжлэлт хандлагүй яах вэ? Үндсэн хуулийн цэцгийг ашигчлаа, үндсэн хууль руугаа нөлөөлөө гэдэг. Тэгтээ яг бодит байдал дээр одоо тэгээд зүгээр жишээ асуулт шүү. Усын хурал нь одоо
тэс буруу шийдвэр гаргалаа гэхэд тэрийг хэн хянах юм? Тим зохицуулт байна. Тэ? За, ерөнхийлөгчийн засалбар орё гэхэд тэрийг хянах байгууллага байна уу жишээ? Гэхдээ тэгээд энэ чинь үндсэн хуулийн цэц гэдэг чинь үндсэн хуулийн шүүх. Энэ чинь зөвхөн одоо хэрэг төвөг хилцгээс илүү бас энэ чинь нөгөө онлайн ярьдаг, онлайн мэтгэлцээ ярьдаг, нийт ард түмний эрх ашиг бай, арчлал гэдэг чинь ямар үн цэнтэй гэдэг юм ярьдаг байгууллага байх хэрэгтэй байхад тий. Тэрүүгээр нь хөгжүүлээд явах юмыг тий. Үгүй энэ бол гээд нулмаатайж болохгүй байх. Хоёрдоорт би өөрөө дотор нь орсон хүний хувьд бол надад бас их сайхан сэтгэл төрсөн шүү. Ялангуяа тэр Гангбаатар энтергээд ороод онлайн мэтгэлцээ хийжсэн. Манай одоо үр цаагч нь Германд яг л энийг хийсэн. Ингээл онлайн мэтгэлцээнүүд л яваад байгаа. Тэгэхэд бол урамтай байсан. Монгол Улсын парламент ингэж мэтгэлдэг байгаасаа. Объектив. Тий. Маш олон судалгаан дээр орж ирсэн. Нөгөө талаас их хурлын төлөөллөд их болтгоо орж ирсэн. Немагийн их болт. Немагийн их болт Мөсөн дэргэдэх хөндлөнгөө судалгааны байгууллагаар бас судалгаатаа орж ирчихлээ. Тэ. Дээрээс нь парламентын дэрэгдэх басны судалгааны байгууллагаас тэгэл манайх өөртөө судалгаатаа гурван талаас судалгаан дээр үнэлээд маш гоё хилцүүлэг болсон. Тэ. Аа тэгээд үр дүнд нь бол шийдвэр бол гарсан шийдвэр бол буруу биш ээ. Буруу биш шүү. Харин дараа нь цаашд ийм байдал би болох юм тоо бол үндсэн хуулийнхаа дахлаг бид нар бол маш сайн бодож хийх ёстой юм билээ. Тэрнээр бол буруу биш гэд байгаа нь нөгөө нэг парламентын гишүүдийн тоог нэмэх ёстой гэдэг юм орцсон учраас тийм. Аргумент нь шүү дээ. 19 онд эдгэр чинь 4 гэдэг тоог чадын ядлаа хийхдээ 76 тооцоо чинь уйлтуулаад 4 гэдэг ийцэн. Гэтэл 4 ч одоо 16 болчихлоо чинь 76 өснө үсттэй. Ийм л аргументаар бид нар мэтгэлцээнэ хийсэн үр дүнд нь өсгөн зүйтэй юм байна. Дэлхийн чиг хандлага ийм байна. Ийм болохоор шийдвэрийн агуулгад тэр их тусч байгаа байхгүй юу? Одоо энийг чи харин ашиглаад Монгол Ардын Наам чинь зүгээр давхар дээл өмсгөөл баяртай болчих гээд байна шүү дээ. Юунтэр тогтолцоо том реформын өөрчлөлт те. Энийг чи бид нар ингээд тв юм байхгүй шүү зандаа шатраа одоо энэ асуудлаа яргээл ингээд бид нар уус түр ихлэн. Хажууд нь зүгээр арцсан намайх энэ дээр ингээд дэмжмээр байгаа байхгүй юу? Арчлаа хамгаал. Эсвэргээр хүн намайх инглээ тэглэ гэсэн биш. Ямар байгаа зүтгмээр байгаа нэг. А тэгтээ энэ та нарын эрхийн асуудал. Хоёрт нь итгэхгүй байж болно. Гэхдээ миний итгэл боломжлоор хоёр удаа ингээд Артена мөнлөхөө ялд байгуулчлаа. Дараагийн удаа аль болох олон ингээд баланстай моруулж ирэхин төлөөлөл ингээд зүтгээд явж байгаа нь энэ. Тэгвэл маш сайн. Гэхдээ өнөөдрийн төвшөнд те дараагийн тэр баланстай парламентыг байгуулахын суур нь өнөөдрийн бидний яриад байгаа юм шүү дээ. Ядаж энэ төр ингээд бүх улс төрийн намууд ингээд нэгдэв явж байгаа сайн байхгүй. Ядаж Артена намын тэр залуу хэсэг нь өнөө марашгүй тэтгэртэй гаргаж байгаа биш уртл чинь 20 жилийн ус төр байхад тэрийгэ бодоод энийхээ төлөө яваад байна гэж би ойлгоод байгаа. А хэрэв нэмд орж байгаа шиг одоо ингээд тэтгэртэй гаргаж байгаа хүн байх юм бол хамаагүй шүү дээ. Өнөөдөр давхар дэлдөө углаад ингээд их мэдлэлтэй явах нь чухал. А гэтэл 1980 оны залуу байна. Амар гайсал нь 81 оны залуу байна. Дахиад 20 жил ус төр хийх нэ. Хэрвээ 82-д нь амар асглан 2 цэцэн 9 гишүүнийг ашиглаад хүн намыг, арцсан намыг ингээд хөлхтаад тий? Зөвхөн ингээд өнөөдрийнхөө нэг жижигхэн их ашигын төлөө давхар дээр өглөөд 76 гэдэг парламентыг хоошин хаяад ингээд ийм буруу юм тогтох юм бол энэ бол түүхэндээ эдний хийсэн хамгийн буруу зүйл бол. А энд бол бид бол байн гарна шүү дээ. А тэгээд улс төрийнхөө акцуудыг бол хийгээд яа. Арайш тэгэхгүй байлгүйтэй гэдэг нэг юм бодол байна. Парламент байгаа үнэ өв. А тэгээ цаашаа бол зүгээр зүв зүйл дээр бол нэгдэд явах нь зүйтэй. Тэгээ Монгол улсын нэг зовлон 30 жил ингээд бие биенийг хардуулж авсаар хагаад улс төрийн нам муухай, улс төр муухай гэдэг юм буруу ойлголтыг өгөө. Түүн дээр нэг гадны санхүүчлэл дээр нэг нөхөр засаглал өөрчлөх гэж баахан иргэдийн тарих уугаагаад те. Цаашаагаараа залуу хүн бол хол байгаараа, улс төр бол муухай шүү. Байлаа шүү гэсэн байдлаар явсаар хагаад өнөөдөр нийгэм чинь ингээд парламентын хүлээлгэн шүрдэггүй, улс төрийн намуудыг хүлээлгэн шүрдэггүй. Яагаад бол улс төрийн намууд нь улс орныхаа эрх ашигын төлөө нэгдэж чадахгүй байгаад байна л. Энийг л бид нар хүн даа мөрчлөө. Эрх ашиг дээр, үндэсний эрх ашиг дээр нэгддэг бай, зөвийн зөв гэж хэлдэг бай, дэмжиж явдаг бай, гал өрдөг бай. Харин эсэргээр буруу зүйл дээр нь харин ч хамтраа татуу байдаг байял гэсэн ийм байдлаар хандж байгаа шүү. За, би хэлчихв. Тэгдэг. Өөрөлтөл би нэгдүгээр ихшүүдэн тог нэмэхгүй зөө би харсан юм шиг л чи одоо үндсүүл дээр тэр 76 гэдэг юм жүгчэнтэй хэврэл гохгүй цэц тэрийг үл хөндөж чадаагүй шүү дээ. За их хурл бол тэрийг үл өсөхгүй тэрийг уулт руу даахгүй бай мэ төмний анзаар тайлбарлаа гарчнаас тэгээд давхар дэлээ углаал дуус. Хоёрдугаар та яг би бол дөрчхан төвчүүдээ сайн цаал нэлэхгүй удаан цэц буруу шидэг байгаа гэсэн.
Цэц өөрөө үндсүүлэлийг манах хэвээр үндсүүлэл захирагч үндсүүлэлийн нэр юмс шийдвэр гаргадаг байгууллага. Үндсүүлэлийн залтыг өөрөөртөө зөрчилдөө гэдэг бол байж болохгүй зүйл. Ийм юм дэлхий таач байхгүй. Буруу юм гэсэн. За, дээрэс нь яг зорчин шүүн тэгээд л тийм би ингээд шахаад одоо ингээд цэцэг юм шийдвэр болоод тохилцоороо явчихын. Нартын намын захиалгах биш бол дорчхон тэгш ганцаараа цэцэг хөдөлгөж дийлэхгүй. Тийм Монголд байдгүй. Ардын нам энд оролцоогүй бол тэр нэг гишүү яваад тэр үндсүүлэлийн институт энэ парламентын том юм хөдөлгөж чадахгүй. Тийм байдгүй. Бүгдийг нь эдгээр яг тэр өөрсдөө гарч ирэхээр ард түмнээс болооч эдгээр тийм ёс зүйн ирэх байхгүй. Хоёр удаа өмнөх ялт хийчихэд хийсэн бүтээн байгуулсан юм байхгүй. Эдийн засгийн хөдөлгөөнд татсан юм байхгүй. Шийдсэн юм байхгүй. Эдгээр гарч ирэх чадхаа болцсон байхгүй өнөөдөр. Дандаа хөшигнээр самдчихсан. Тийм ч бас би бол ерөөсөө энэ бол явж үж энэ бол ардын нам эснаар явж байгаа. Эднэр бол давхар дээрлээ углаал таарна. А эднэр эцсийн дүндээ ардс намыг чудахгүй, хүн намыг чудахгүй, бусад намыг чудахгүй дахиад өмнөхөө сахихаар болно. За би энэ зогсоод ганцхан юм асуучих. Би таны яриад таслаа шүү дээ. За. Би таны яриад таслаа. Дасаж болно гэхлээр би асуусан шүү. Би таны яриад таслааг. Өөртөө мэдээ. Тэгээ миний хийх гэдэг юм санаа хийх гэдэг. Би бас бодлоо хийчих тий. Тэр судлаач гинэ ямар үнцгэс наарна. А ямар ч хэлсэн гээд нэг нам өмнөхөө олонх байгаа үед үндсүүлэр тоглоулдаг энэ зарчим буруу. Дараа нь эдгэр чи явжгаад нөгөө хүрэн суулын дээр хутаг шиг эцэст нь очиод өөрсдөгөө юм зураад яваад зураад бид нар бүгдээрээ гомдол тавиад нэг гомдлоо уус төр тавиал үлдэн та нарын хөөс юм пупа гэж тэгэл юу болох юм болохгүй байхгүй тэр өөрөө. Тийм учраас би бол зүгээр үндсэндээ бол парламент судалтай улс төрийн намуудын өвчнээ харилцаа ойролцоо байгаа үед л үндсүүл рүү халдах тэр өөрчлөлт юм орхон зүгөө одоо бид нар гүшүүдийн тав нэмэхгүй заа хийжээш нэмэхгүй. Тийм хийхгүй. За хоёрдугаарт дараагийн нэг зүгээр бодож байгаа юм. За яг тодорхой хүмүүст хийх сонирхол харин байж магадгүй. Би ардын нэг бүх шин тийм хэлэхгүй. Тодорхой байж. Гэтэ тэдний улс төрийн хүсэлт зэрэг биар юм дотн зав. Яг тэгэхээр гişүүд нь өнөөдөр тойрог дээр очиод гişүүдийн тав нэмээ гэж яриад нүрлүүг алгатуулдаг төрөдөгцсөн бохгүй юм. Ардын нэг гişүүч. Нөгөөдүүл нь 24 он сонгох түмэн дараагийн юм бодоод тэрэн дээр нь бойкотлоос очино. Намынхаа удирдлагууд ч юм уу тэр одоо сая нэг дуртад юм шиг зөө явуулахгүй. Ингээд нөгөөд намынхаа юм төлөгдөө за болсонгүй барьсангүй гэхэл ингээд явчихын за. Би өөр тэгж харчих. За хоёр дахь гамбайр асуулт нь зөвөр. Үнэхээр санал нэг байна. Парламент судалтай ер нь үндсүүл дээр ингээд төр ирэх мэдл хуваарлагдсан байна. Парламент шүүхтэй засгийн газар бүгд тустай мустай гэдээ гоё бичдэг боловч нэг нам бүх хэрэгмэтлийг өнөөлөхөө авц үед бол энэ үндсүүлийн залт гэдэг бол үүндээ цааслуулж хувирд юм. А энэ бол ямар тохиол байдаг хэрэг үнэхээр парламент судалтай улс төрийн намуудын өвчнээ харилцаа ойлцсон. Үнэхээр би дөрөвшин төвчтэй нийгэм санал байна. Ер нь гурав биш. Парламентд аль болохоор олон намууд орчих гэсэн. Тэгээд ийм гадны гудамжны улс төрэд биш. Нэг танхим дотор ажил хэрэгч парламент болох гэсэн. Тэрс аль болохоор олон намууд орох юм зү. А ийм ингээд өвчнээ харилцаа байгаад яг зөвшөлдслөөр асуудлыг шийддэг боломж бүрдсэн үед бид нар дараагийн том юм ярихгүй бол энэ бол хэцүү. Хэцүү. Эднэрийн ингээд зурцсан юм аа л бүх юм явна гэж харж байна. Тэгэхээр бодоод би 24-ны сонгуулийг Ганбаяр яриад байгаа хүн намч юу манай намч илүү олон судалтай ингээд ядаж хамгийн багта ялтгүй мөхөд хамтарсан зэрэг гарах хэмжээний гэж харахад бол 2012 оны тогтолцоо хийх боломж واخгүй тэрийг нь цэц сая нээсэн واخгүй юу. Тэр иймэрхүү боломжууд байхад байгаа боломжууд дээр хийгээд нэг одооныхаа бага улс төрийн орчныг жоох эрүүлжүүлээд явах боломж байна уу даа гэж харж байгаа. Харин би эсрэгээрээ Ардын намаас бусад намууд өнөөдөр энэ их хөрчлөс энэ эдийн засгийг энэ улс орны авч явах талуудаар бид нар шиг хариуцлага нэхмээр өгөхгүй. Одоо бид нар чинь макнуулдаг юмроо орлооч. Баахан юм амж гарч ирчихэл болохоо байрнгууд ийш нь үндсөөл рүүш нэг анхаарал хандуулаа. Тийш нь ч өөр нэг юмроо анхаарал хандуулдаг. Ингээд яаж энэ 24 ортод энэ нэг ардын нам нэг бүр доошо шалан дээр очиж хөвтчихгүй байх тохиол улс төрлөө Монголыг оруулах. Энэ чинь өөрөө тэгээд дээрс нь би хүн нам манай намтай адилхан үйлчлэлтэй үндсөөлтэй болсон шаардлага либерал баруун намын юм. Ардын намын бодлогоч юм бол зэр ингээд олсон мөнгө халамжаар тараачдаг тийм улс орны эдийн ингээд нэг хий иргэдэд ийм л бодлоготой нам штт. Тэр нь өөрөө явж үчин эдийн засгч ямар чадамжгүй тэгээд өөр ширэндээ барьчихсан ийм л улс болж хувирах гэж байна. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар зөв олон зүйлээрээ харахад жоохон улс төрийн орчин хуулийн талаасаа чарсан жоохон арай өөрөөр харахын төв бай. Мэдээж хэрэг одоо энэ хэд маань бол ардын наманд нэг сая хөлөгтүүлж үзээгүй тэр зовлон мэдхгүй байхгүй. 30 жилийн дүүг нь арч байгаа юм бол манай намын лидерүүд бол 30 жилийн дүүг нь манай намын олон лидерүүдтэй хөлөгдсөн юм шүү. Яг дөрч хамтш гисүүс ингэж гад хөлөгдчихсэн. Бат тулаг захирлыг хөлөх бол үдсэн юм шүү. Тэр юмсаа ардын намын тий 100 жилийн түүх байхгүй юу тий. За. Одоо ингэж хэдэх үү? Би энэ дөр гац юм чи. Эхний. Би энэ дөр хийж болох ч шүү. Тусгач. Тэгэхгүй. Тэгээ ерөнхийдөө энэ сэдвийг хаах юм амар гоё. Зөв яг гоё ингээ хилцэн гоё аа. Зөв. Олон ютубер үүсэн тий.
За ямар ч байсан нөгөө магадгүй хөлтүүлж үзээгүй байж магадгүй хүн намынхаа итгэх романтик идеалистууд байж болно тийм магадгүй. А гэхдээ би нэг зүйл дээр бол цаахан итгэл үнэмшил олсон шүү. Манай арц намынхаа гэхдээ тэр нь юу гэдэг хэлээр үндсэн хуулийн цацс дээр 2021 оны 11 сард бид тэр пропорционал элементийг ярьсан, явсан, тулгасан. А тэгэд тэрсний тохиолдолд те гişүүд машүүдийн асуудал ярьсны дараа бол энэ юуны давхар дээлийн асуудлыг ярина гэд явсан. А тэгээд дараагийн хувьд бол яг наадмын өмнө 6 сарын эхэнд л үндсэн хуулийн цэцсийн их суудлын хуралдаанаар бол пропорционал элементийг 100% шийдсэн шүү. Тэ. А ийм болохоор энэ пропорционал элемент орсноороо бол яг хинд хэрэгтэй юм бэ гэхэлээ Монголд хэрэгтэй хоёрдоорт арц намд хэрэгтэй, хүн намд хэрэгтэй, бусад намуудад хэрэгтэй болохоос ардын намд бол ахтар хэрэгтэй тийм зохицуулт биш шүү. Тийм болохоор жаахан ихтгэл өмөшт бол байгаа. А хоёрдоорт яалтч байхгүй энэ нөхцөл чинь цаашаагаа ингээд яалтч магадгүй. Гөө яалтч магадгүй. Гөө яалтч магадгүй хэлээч гэсэн энэ 76 дотор нийтээр давхар дээл өмсчих юм бол болохгүй юм байна гэдгийг бүгд мэдээд байгаа байхгүй. Бүгдэнд нь бас гişүүдийн тоог өсөх сонирхол байна. Хүн болонтой уулзлаар харин тийм дэмжиж байна. Зөв юм яриад байна. Дэмжиэд бүгд л дэмжиэд байна. А яг үйлдэл гарах болохоор эрэг дурвуучсан шүү дээ гэдэг. Гал атах хүн байхгүй байхгүй. Тэгэл энэ чи одоо хүн нам эрэгдтэй уулзаад ингээд ийм юм өчрд байна. Дайны асуудал байна. Парламент нэ тэр арчлал үн цэнийн талаар ярих л дэмжихгүй гэсэн хүмүүс чинь дэмжиж байгаа байхгүй. 200 мянгаас 180 мянган дэмжсэн. Бүгд гараа өсөхтэй бүх материал нь их хурл төр бол байна. Бид нэг үргэлжлүүлээд яваад. Эрэгдтэй зөв мэдээлэл өгвөл ойлгот байгаа байхгүй. Ахитал яг ингээд тэрийг ярих тийм хүн ингээд байхгүй. Иргэд юу үсч ин тэрийг л ингээд ярьж алга ташуулахаас биш. Эсвэл шүүмжлэхэд алга ташуулахаас биш. Яг энийг ярьдаг юм өнөө төр улс төрийн намд институт төр байхгүй, парламент төр байхгүй болохоор тэр үүрэг бид хийж байгаа шүү. Нэр төртөөр хийж байгаа. Цааш цааш хийх бол. Харин үр дүнг нь бол та нар хөтж байгаа шүү. Та нар Арсенамын гишүүдтэй би уулзч байгаа байхгүй. Гэхдээ чи юм ингээд гишүүд профессионал элемент шийдэл одоо гишүүдийн таа ингээд зүг шүү дээ бид нар дэмжиж байгаа шүү. Дэмжиж сая яваад байгаа. Тэмүүхтэй камер аглаар гусаад байдаг. Тэгээд цаа нэр юм. Ийм уус төрөө жахан зогсооч ачаа. Зөв юм дээр адилхан ир зураг гаргая л да. А бодтой яг прагматик ийм конструктив асуудал гаргаж ирээд те. Шүүмжлэх юм бол хүлээж авна шүү дээ. Өнцлөд дэсвэр цаг хугацаа нь өвтэй. Тийм гэдэг. Өөрөлдөө өөрчлөх гэдэг зарчим өөрчлөлтөөр би санал нэг байгаа. Тэр Барлаан зөв гişүүдийн тоо нь. Хойлоо мэтгцээнд орж байхад чинь юм бол тэгэхэл дэмжиэд байсан шүү. Өөрчлөлт гэдэг бол бороохоо. Би л ч гэдэг нөгөө ядаж ингээд энэ өөрчлөлт чинь зай нэг 20 жил байхгүй бол нөгөө дандаа л шүү дээ. Энэ өнөөдрийн парламент шүү. Өнөөдрийн байгаа улс төр шиг байхгүй нэг. Нэг өдөр ингээд бас нэг одоо шинэ Австрал би Австрал шүү. Австралд бас нэг популист нүрэг гарчихгүй тийм. Ханс Келс нэг одоо өнцгөлний шүүхэн завр, Европын завр гэж ярьдаг. Одоо манай өөр энэ мэт жигэл тэр заврас Австрал болж хийц. Аюулсан өнцгөлчгүй 1920 онд Австрал өнцгөлээ. Тэгээ нөгөө тэр попрод улс төржөд өнцгөлөөр тоглох гэсэн чинь нөгөө ачаад баахан нөгөө түгжээнүү тэгээд хамгаалцсан. Тэгээд жинхэнэ одоо нөгөө нүднэлтэд хуйлд судлааш налгачих яахгүй. Ханс Келс нь ямар сайн өнцгөл хийсэн бэ гэж. Ямар ч улс төрч сайн өнцгөл өмнө очиод унцдаг. А тэрийг ингээд дураараа өөрчлөлтийг нь хийгээд байх юм бол энэ өөрөө асуудал болно. Тэгэхээр миний бодлоор бол цаг хугацааг нэг жоохон бодохгүй болохгүй. Америкийн үндсүүд таахан бүгдээрээ л бодож ойрчин төшин зүйл байгаа байж байгаа. Амраач байж байгаа л нэг 200 гаруй жилийн дотор нь 27-8 нэг л өөрчлөлт орсон баг. 56-д оролцсон. Амар лайг үндсүүд биш Америкийн үндсэл заа юу. Нэг ганцхан пепер л. Тэгэхээр тэр тэгэл ямар ч юм ингээд тэр тогтолцоог авч явж जैन тэр ингээд байн ойрхоорхоо өөрчлөлтөө болохгүй гэдэг ойлгоцсон баг. А Германы үндсүүд бол дэлхийд төр энэ хамгийн сайн үндсүүл гэж ярьдаг л одоо үнэлэгддэг юм байна. А гэхдээ яг ингээд судлаачудаас ингээд бөөс урж түүх юм бол тэр үндсүүл зөндөө л алдаа болч чадна. А гэхдээ үндсүүл яаж доктортой байг тэгээд нэг Том Гинсбург гэдэг Монгол бас манай Чикагогийн сургуулийн профессор Монгол ус нэрэд ирсэн маа. Тэр үүтэл хэлчихсэн. Ер нь бол Монголын усын үндсүүл бол харьцсангүй одоо Кыргыз, Мэргэз эсвэл Африк усуудтай харьцуулбал доктортой явчихжээ. Энэ нэг сайн хэрэг. Гэхдээ үндсүүлийг өөрчилж болохгүй гэсэн шалтгаан шүү. Өөрчлөх ёстой. Гэхдээ нэг 18-аас 20 жилийн настай байх ёстой шүү нэг үндсүүл гэдэг. Тэр бол судлаачийн дүгнэлт тахгүй. Яг тэр Том Гинсбург Монголын ус төр хин нам айл намынхын бодлоо авах хэрэггүй. Зөвөр л тэр өөрөө экспертийн дүгнэлтийг тавьсан. Тэгэхээр би 3-аас 4 хүн жилийн дотор үндсүүлийг дахиад ингээ оронгоор нэргүүлээд. Гэхдээ нэг нам 60 хэдэн судалтай тийм үү? Болонгуутаа ингээд яадаг өнгөчөөд яадаг энэ бол буруу л гэж хэлсэн. А би энэ дээр ганцхан юм үлч тэгэд уусчих. За нэгдүгээр төштэй цаг хугацааны өнөөдөр мөн шүү өнөр яагаад ялангуяа энэ
гадаад орчин нөхцөл байдал ийм байгаа. Одоо Ганбаяр бол тавны хийдэг хүн сайн мэддэж байгаа. Ийм өвлөн цөлөөний нар бол Монгол цөөхөн олдчихсан. 90 онд 92 онд бол ийм л боломжоор хийсэн байна гэж хувинд дүгндэг. Одоо ч гэсэн энэ боломж нь байна. Нэг хоёрдогт Германы үндсэн хуульч 59 одоо 45 оноос хойш өөрчлөлт хийсэн. Өөрчлөлт хийгдэх чинь муу гэсэн үг биш. Байгаль нийгэмд ингэж засаж тааруулаад нэмж сайжруулж яана л гэсэн үг. Хоёрдогт бид нар 20 жилийн өмнө бүгдээр гар уцгал байсан шүү дээ. 10 жилийн өмнө ямар байлаа? Одоо технологи яаж өгч юм? Өнөөдөр энэ залуучууд чинь бол бодит амьдралаар ихээсээ илүү энэ дээр амьдарч байгаа шүү дээ. Ийшээгээ хөрөнгө оруулалт хийж, метаверс доктор талх царч, бизнес хийж, хөрөнгө оруулалт хийж, бүгд ийшээгээ орцсон. Ийм тохиолдолд чинь бид нар 30 жилийн өмнөх одоо 3 жилийн өмнөх хувьд машсан болохгүй гэдэг байдлаар хандмарг байна. Нийгэм технологи гарч ирж асууралд өөрчлөгдөж байгаа тохиолдолд бидний давуу тал чинь хурд маш хурдан өөрчлөлт явах нь зүйтэй байгаа. Тийм агуулгаар би нэг үндсэн хууль судлаачтай за энийг хамгаалдаг хүмүүст бол жахаан санал нийлдэггүй шүү. Хоёрт нь нэг ийм ном уншчаараа энэ Backsliding of the Democracy гэдэг Stephen Haggard and Robert Hoffman нарын бичсэн нэг ийм ном байна. Тэр нь How Democracy Dies гэдэг Steven Levitsky, Daniel Ziblatt гэсэн энэ хүмүүсийн номнууд байна. Эдгээр ярьж байгаа амиг одоо яг арчсан тэр 100 орны улсын парламентын гишүүд бүгдээрээ хөлөөншөрд байгаа нь юу вэ гэхлээр арчлал маань хэврэг болчлоо. Арчлыг яаж хамгаалах юм бэ гэдэгтээ хэрвээ парламентын засгалтай орнуудын хавьд бол парламентаа сайн бэхжүүлэгч хэлээр явах хэрэгтэй. А мөн үндсэн хуулийн одоо бүтцүүдээ бүгдийг хамгаалах хэрэгтэй. Энэ дээр бол үндсэн хуулийг хамгаалдаг тэр шүүхийн байгууллага нь бол маш их чухал юм шүү гэдэг. Эн дээр ингээд дүнлтүүд нийлчихэд байгаа хэрэг бол судлаачид болон одоо нөгөө үндсэн хуулийн цэцэн шийдвэр зүв болоо гэдэг байгаа зүгээр үндслэн тэр юм аа. Их уурал буруу шийдвэр гаргачвал яах вэ? Тухайлбал нэг хүний засагтай болчлоо гэдгээд тэрийг нь зүв буруу гэх хэрэг хинч байхгүй. Үндсэн хуулийн цэц бол нөгөө те гаргасан шийдвэр нь одоо нөгөө бусад хуулиуд нь үндсэн хуультай нийцч нь үгүй гэдгийг л нэг бүртгэж үзэл болон болохгүй гэдэг байгуулга юм бол хин юм бэ? Өнөр баяр хуульчаа хин энэ шийд ямар ч тийм зохицуулт байхгүй баг. Гэтэл дэлхийн үндсэн хуулийн цэцүүч нь хөгчөөд яг энэ үнөр хоёр гэдэг хүн шиг судалгааны онлайн мэтгэлцээ хийгээд тэрийг хамгаалаад популист ус төрчөд популист яг нэг намын дарангууллалд орчихсон. Энэ хүмүүсээ чинь байранд нь тавьдаг газар чинь цэц байгаа байна. Тийшээ нь хөгжүүл хахны алхам болоо гэж харж байгаа. Хин мэдлээ. Хөө цаа цаа 62 суудалтай юм чинь 57 конопус дээш тийм болохоор бүгдээрээ засаглалаа өөрчлөнө. Хөрсхүйгээ ерхийлэгч болгоно гэдэг бид нар шийдчих юм бол хин хамгаалах юм? Ямар тийм бүтэц цаг байхгүй байхгүй. Тэгэхээр бид нар зөвөр ийм байдлаар энэ цэцгийг хөгжүүлэх ёстой юм байна гэж ойлгосон шүү. Нэг. А хоёр дахь нь бол манай үр цаг та нар аргументуудаа ингээд мэрэгжлийн хүмүүс сайн гаргаж ирж яриараа. А зүгээр миний хувьд бол нөгөө гарсан шийдвэр нь бол зөв. А тэгвэл цэцгийг ийм эрх мэдэлтэй байгуулга болоход шууд ингээд 76-аа үгүйсгдэг байж болохгүй. Тэнцэл бол хэрэгтэй юм байна. Энэ ингээд яг онлайн маргаан хийдэг судлаачд нь яг ингээд зэцтэй байдаг байх хэвээр. Түүнээс биш тэтгэвтэй гарсан хөгшин уст төрчд нь биш. Урам авсан шүү. Урам авсан. А хоёрдогт парламент нь өөрөө намаар гарч ирсэн хүмүүсэн болсорсон итгэл үншилтэй ийм хүмүүс парламентаа суухгүй бол яг өнөөдрийн байдлаар бол уучлаарай 2024 онд бол танах олон судал аваад яг энэгээр манах олон судал аваа. Тэгээд мань гэж бас итгэл үншил алах ийм нөхцөлд популист дус төрчд бол гарч ирэх магадлал их байна. Популистууд гарч ирээ дараагийн халтмагийн бат тулах гэсэн хүмүүс арь маараа ороод ирвэл яах юм бэ? Дэлх юм уу? Хин тэрийг ч одоо ингэж хянаж зохицуулах юм. Тэгэхээр өнөөдөр хэрэггүй маргааш гээд хайж яваад байх юм бол уучлаарай. Би одоо ингэ 45 46 настай. Дахиад нэг энэ дээр нэг 10 жил идэвхтэй байж чадахгүй үгүй. Энэ хийх насандаа бид нар хийхгүйгээр дараахан үедээ шидэж явсаар байгаад ингээд ховоосон гай авчиал өгөөд байх юм бол эний чинь нэг нь улмал эр зориг гаргаж ижил хийхгүй бол овоор штэ. Тийм болохоор энэ дээр бид нар төвшилтэт үзэлтэй хэсгүүд нь романтик байж болно, идеалист байж болно, хулгатуулч үцээгүй байж болно. Гэхдээ л зөв юм дээр ингээд хамтарч явж ижил нийгмийг цэвэрлэн штэ. Энэ дээр хамт байгаач л гэж хүсэж байгаа. За. Сүүлийн та юу ч гэсэн ер нь тэг ингээд энэ намар бас улс төр харьяа чуулга харьяа цаг хугацаа дахиад өрчээрээ зөө эргээдээс тэгээд юу болов те яри цаг хугацаа а тийм одоо чуулгаан гараад бас нэг юм асуулт юм яг сая дөржин гişүний ярьснаар манай залуучууд тэр тусмаа ерөөсө сүүлийн улс төрийг бол их муухай заваа одоо намд орохлоор худалдагдсан
тий. Айгу ухаа. Би өнөөдөр бол та хоёрыг айгу тийм айгу ирүүлдэ. Өнөөдрийн яриа бол амар гоё яриа өрнөж штт тий. Тэгээ ийм яриа ерөөсөө сүүлд ерөөсөө явах болчих. Тэгэд энэ залуучууд улс төрөөс одоо ингээд холдох тий. Улс төрийг муухай баба одоо юу гэдгийг тий. Худалдагдсан гэж хардаг болчих штт. Одоо хин нэг нь одоо Арслан намд орчвол Арслан намд худалдагчлаа. Хүн намд орчих юм бол хүн намд худалдагчлаа гэж хардаг болчоод юм л да. За мэдээж тий. Нэг хэн жилийн дотор Арслан намд ажиллаж ирсэн, Ардын намд ажиллаж байгааг бол ойлгож байна тий. Энэ бол байж болохгүй. А гэхдээ бид нар бол асуудлуудаа улс төрөөр шийдэхээс өөр ямар ч арга байхгүй. А тэгэхээр энэ залуучууд ингэж бодоод байгаа тий. Энийг ер нь яах ёстой юм ер нь. Юу гэж бодож байна? Тий энэ одоо подкаст юм хугацаа өгч байгаа учраас та хоёртой хандаад ер нь залуучуудад нэг юм гоё тийм уриалгач юм. Тий ингээл ерөөсөө намд орсон бололгүй. Тэгэл бодлогдсон гэж болоод. Манай залуучууд яг үнэ. Ямар нам байх нь хамаагүй. Би ингэж хэлдэг. Тэгээ ер нь бол парламентын цэцгэл байна гэж харж байгаа бол улс төрийн нам дээр л тэр утгатай. Одоо тулгуур баг нь багхгүй. Улс төрийн намгүйгээр тэнд улс төрийн платформ байж болохгүй. Тэр улс төрийн намд гээд үсээ ядаад улс төрийн нам бол намууд бол хоогшаа тэд нар бол авилгач, идээч, уужгач бүтгүү гэдэгвэл энэ өөрөө төрөний бидний болгоомжлоо тэр нэг дарангуулж харж ирэх нөхөгийг л бэлдээд юм шиг. Яа тэр герман ваймерын бүгд нар тулсан яг гэсэн юм л. Парламент судалтай бүх улс төрийн намуудын шалан дээр гараад тэр нэг 2% дэсэн гитлэрийн үндэсний үслээс намж байгаа. Хаста папара пивэрч юм ярьсаар ялцсан бохгүй. Яг үнэ. Популистууд улс орноо нөлмөн хүмүүс гарч ирэх замыг нээх байхгүй. Тэгээ ямар ч тийм эрүүл ухаан байхгүй, зарчим байхгүй. Тэгэхээр бол улс төрийн намыг ингэж байгаа бол би бас тэр бодлоготой бас хин нэг бодлого явуулж магадгүй энэ тэндээс орж иж байгаа харж байгаа бодлогоор. Ер нь ингээд бүх улс төрийн намуудын хог болгоод байгаа. Тэгэд тэнд чинь нэг аврагч хэрэгтэй болно даа улс төрийг. Тэр аврагчийн дүр нэг гарч торж ирээ. Тэр нь одоо нэг төрөний байгийн хүний стилийн нөхдөд гарч ирэх магадaltaй байхгүй. Тэгэхээр би бол улс төрийн намууд мэдээж бас улс төрийн намуудын ч алтаа байна байгаа. Тэр нь бол энэ улс төрийн намын тухай хуулийг Монгол Улсын 30 жил дээр өөртөө өөрчлөлөө юм хэлэх юм. Дээрээс нь үзэл баримтлал нь тогтоогүй. Үзэл баримтлал нь болохгүй. Улс төрийн намын ингээд нөгөө одоо санхүүж махгүй тэг гүшүүл айгүй бол юм ингээд болохгүй яваад ирцэн. Тэр хүнээсээ хамаарлгүй тогтолцоогоо бид зачаадаг. Тэр улс төрийн намын хуулийг бид нар том зөвсөөр нөрчлөх хэрэгтэй. Энд дээр өстой парламент судалсан нь өстой. Улс төрийн намуудын нэр хүндийг өсгөн бол бас улс төрийн намууд одоо шинэ арга барилаар бид нар ихсэж ажиллахгүй болохгүй л та. Тэрсээ хаа ханаал алдаа байна. Тийм учраас би бол нэг одоо заавал хуучин шиг айлах олон хүн цуглуулж хуралддаг нам биш, олон том байртай нам биш. Захин нам болох хэрэгтэй. Тэ залуучуудад дарамтгүйгээр цагийг хулгайлахгүйгээр улс төр оролцоог нь хангадаг намууд байх хэрэгтэй ч гэдэг юм, тэ. Нэг арай өөр мэрхгүй нэг чуулган хийдэг дахиад нэг байраар өсөлтэй сум болгоно салбар намтай байдаг. Айгүй ойлг бас бүгэ. Социализм нэг комсомолын дэд сургуульгээ төгссөн нөхдөр надад тийм хийдгэсэн хүн урайтай, дуутай, тухтай юу гэдэг. Яг тийм арга барилаар явлаа. Энийг л бид нар өөрчлөхгүй болохгүй. Тэгээ тэр чинь өөрөө энийг өөрчлөхгүй бол улс төрийн намуудын энэ босчгүй тэр хүн нам арчсан нам ардын намтай бол шүү. Ерөөсөө улс төрийн намууд тог улс төр хог гэчих юм бол аюултай ч. За хоёр дахь бид залуучууд ганцхан л үг хэлмээр юм л да. Товчгонд. Яг хөө улс төрд явмаас одоо би тэр ихгүй бүгдээрээ бас ч гэж бас хэцүү мэтлээ хүмүүс гэж боддог улс төрч нэг өөрийг ингээд шүүмжлүүлээд харлуулаад муугаар хилүүлээч чамаагүй нийгмийн өөрчлөлтөнд лөө бусдын амьдралыг өөрчлөлтөнд лөө зүтгэн гэдэг чи өөрөө бас нэгтлээс жоон буянтай зөв ажил штэ. Тийм ч бас би бол бас энэ улс төрд явмаас тэр ихгүй бас ч гэж ингээд бас л зөв мэтлээ өөрийгөө эрсэл гаргаад тэгэл явж байгаа хүмүүс хаадаг юм аа. Паблик амьдралтай болж та бүхэн залуучд маш жоохон ингээ шинэ үеийн манас арай өөр байдлаар сулс төрснийг бас хаах гэж бодох гэж үзээ. Тэгэд нэг ийм баг. Гэж л хэлээ да. Хэрвээ чи өөрчлөхгүй бол өөр хин өөрчлөх. А тэгэхээр тэнд бол та бүхэн шүүмжлээд байгаа юм бол та бүхний оролцоо байх хэрэгтэй. Тэгээ та нар намаа аль намаа сонгон танаас л тэгэд миний бодлоор зөв дөршин шиг ингэж бодохгүй. Одоо ингээд улс төрийн намын хуулиар бүх улс төрийн намуудын дөрмийн нэг юм цагврын үргэлжсэн дөрмийн нэг болох юм байна. Тэр нэстэй тэр барууны шиг өнөөдөр хөвчлөлтэй орнуудын арчлах ус орнуудын жишгийг тавиад болгоч. Тэгвэл хүн нам өөр дөрөлт арсна нам ардын нам өөр дөрөлтөө биш. Харин үзэл баримтлалаараа бол намууд ялгардаг байг. За ийм юмруу л арахгүй л хөвчих. За. Наахч тусгаж. Бид нар яг ярьдаг юм ахгүй юу? Яг зөв. Нэгдүгээр нь бол нөгөө хуйлаараа маш тодорхой дөрөлтөө болох хэрэгтэй. Хоёрдугаар нь нэг байрны асуудал байна. Нэг нь байрахгүй. Нөгөөх нь ингээд төсөөс бааган тоон тоон байртаа, амиг олгонд байртаа. Тэр нь дандаа усын мөнгө, тэ.
Зарим нэгэ байраа авангуудаа зараад мөнгө хийгээ явчихдаг тийм. Тэгээ энэ хариуцлага тооцдог байна. Одоо болёо. Одоо би тэр оюу эрдэнэ амар ясглаа идэв тэлэлдэх штт. Танаа цагаан байранд бүх бүх намууд орчихё. Гүншаттай тэгээ усын дүсөөс гаргаад хандуур авсан арт түмний л мөнгө юм. Бөөндөө ингээд нэг санхүүгийн хаб гэж байдаг шиг ус төрийн хаб. Тэгэл ингээд тэдэн давхртаа тэр цагаан байр чинь юм штт. Нэг талтаа бол намын үйлсгээ явуулдаг. Нөгөө талтаа бол төрөөс үйл ажиллагаа явуулдаг. Тийм штт. Тэгээ төрөөсийнхэн зотоонуудын бол гаргачихсан тийм. За тэгээ мөнгө олоод байгаа хөөхгүй. Бүгдээрээ доороо нэг давхртаа ингээд хөөрхөн одоо нэг хүүхдийн нөгөө daycare center гэж байдаг шүү дээ. Хүүхд тарах үйлчлэгээ байгаа л тэгээ залуучууд төрж байл ээжтэй хүүхдүүдтэй ингэж өгөөл тэ. Тэгэл ингээд тэнд интернет орчинтой яг иргэдэд ингээд мэдээлэл өгдөг гоё орчинтой. Тэгэл бүгдээрээ ингээд сайхан тэгээ хурд өнгөөрөө байж яа. Тэгээ нэг байр сав эд хөрөн гэдэг материалын зүйлээ хоошин тамир. Технологи хөгжижлээ шүү дээ ингээд. Бүгдээрээ манай нам бол бүгдээрээ зумдчихдаг. Тэгээ ганц одоо өрөөгөөрөө ингээд хуралцдаг. Гэрээсээ ингээд явчихдаг. Олон салбар мөнгө төрөх байхгүй. Харин одоо бид нар ярьж байгаа нөгөө намынхаа залуу ээж нарт зориуллаа тажиг талтаа нэг өрөө гаргаад юу их чаа. Хүүхдийн нөгөө асардаг газар. Одоо тэгээ намд орсон залуучуудыг муу муухай гэж бодож. Дараагийн нэг хийж байгаа нь бол бид нар кофе шоп, кофе хаб гэсэн үг хийж байгаа байхгүй. Байнга орон нутгаар нэг ингээд тухтай. Тэгэл ингээд нэг нам биш эсвэлгээр ингээд залуучууд орж ирээд англиэлээ сайжруулдаг мэдээлэл авдаг интернеттэй байдаг кофегоо уучдаг ийм модельээр бид нар яваа та. Тэгэхээр Монгол улсад нэг ус төр гэдэг юм яг өөр цавхраар ингээд явж байгаа нэг. А тэгээд яг та нарын өсөд байгаа юм бол тэр байна. Бидний хамгийн дутагдaltaй юм бол дутагдчихлаа гэдэг. Залуучууд маань оролцоо бага байна гэдэг. Үнэхээр оролцоо бага байна. Аав ээ чи шийтгэлтэй. Ус төр муухай гэдэг байна. Тэг яагаад ус төр муухай гэдэг юмыг ойлголтыг өгсөн бэ гэж тэгэхээр би бол Шулуу хэлчих. Сүүлийн 10 жил бол гадны санхүүжилтээр тарих угалт хийсэн байна. Өөр дунд нь нам муухай, хов хүн гоё, хов хүн нь бол ингээд баатрийн дүртэй, дээлмэлтэй нэг ийм л хүн чухлаа гэсэн байдлаар яваад сонгол болохоор нам дуулахгүй шүү. А хүнээ бол харнаа гэдэг юм битүү байсан бохоо. Хүнээ харнаа гэдэг. За хүмүүс чи айл аймгийн ямар гар нуслалтай гэлээ гэдэг. Ямар босралтай юу хийж ирсэн юм ингээд. Би одоо хүн намын хүн байна. Зөвхөн электрод дэвслэлийн хүн байна гэдээ ярихлаа. Тэр хамаагүй. Хүний нарнаа гэдэг. Тэгэхээр нөгөө намын бодлого ярих ямарч боломж байхгүй. Эсвэргээр би өөрийгөө ингэж байгаа юм. Би байгаа ингэ танилцуулж байгаа байхгүй. За би ингээд баялагын сайн ингэсэн юм гэсэн. Аа маань ингээд Завхан аймгийн Дөрвөлжин сумын уугуул хүн юм аа. Ээж маань Ус аймгийн энэ гэж явьж байгаа байхгүй. Тэ. Аа тэгэхээр эн чинь өөрөө манайх ингээд тайх угаал битүү хийснээс болоод иргэд хүртэл юм хандлагатай тэрэнд нь тааруулж нөгөө ус төрийн намууд нь иргэдэд мэдээлүүлчих биш ус төрөө хийж явсаар хагаад өнөөдөр үрдэнд төрчихсөн байна. Энийг бид нар зүгээр ярьч хөнгөлөөд биш үйлдэлээрээ өөрчлөх бол болохгүй байна гэд бид бол энэ үйлдэлээрээ өөрчлөхө хичээгээд байна. Тухайлбал сая 21 аймаг 9 дөрөвд бүгдэнд нь очиж нөгөө сунгуулын бүш үеэр бид нар сонин дарааж байгаа. Үндсэн овол гэдэг ийм учиртай, ийм залтай, ийм болохоор бидний танаа нам уу шүүд ингээд манай намаас. Тэгээ ингээд хараангуй түү сунгуул болчихсон юм чи юу болчихно? Ийм орж ирдэггүй шүү дээ. Иргэд ийм байдалтай байхгүй. Зөвгөрөө юу болчихно гэхээр бид нар өөрсдөө наахууд ажиллах хэрэгтэй байна. Иргэдтэй ингээс ойлгох хэрэгтэй. А залуучуудын хувьд хэлэхэд бол муухай байхгүй шүү. Манай наа маш олон залуучууд байдаг. Бүгдээрээ хурч ирээд сайхан мэдлэгээ дэвшүүлдэг. Ой, итгэлцэн хийдэг. Салбар салбарын мундаг хүмүүс хоорондоо ингээд дуулцаад мэдлэгээ өгөх дахиж дэвшдэг. Ус төр болны баг хугацаанд ярддаг. Тэгтээ нийгмийн асуудал ярддаг. Орсноороо муухцсан, муухай болсон хүн байхгүй. Жишээлбэл Ганбаяр одоо жишээ нь ингэж байгаа. Монголд л одоо ингээд намд орохлоо их муухай. Жишээлбэл Америкт Republic намд өөрөөх үзэл бодлоор орчиж байгаа. Яг л би баран үз. Демократ намд нь бас өөрөөх үзэл бодлоор би LGBT right-ыг дэмждэг, би феминист. Одоо юу гэдэг нь те? Би pro choice те. Уур амьсгалын өөрчлөлтийн би эсрэг гэдгээр ингээд ороод тэгэд залуучууд нь ерөөсөө хэнийг ч одоо энэ бол муухай, энэ бол өста заваа, энэ уус төрлөө орчлоо гэж хин ч ярьдаг. Яг тэгэхээр тэр намуудад үзэл баримтлал байгаад байгаа юм болов уу гэж би хараад байна. Жишээл сая сүүл Трамп гарлаа те. Трамп мэдээж популизм хийсэн. А гэхдээ Трамп яалтчгүй ингээд нэг өөрийнхөө намын үзэл баримтлалтаа одоо жишээ нь Парисын гэрээнээс гардаг ч юм уу те. Ингээд тодорхой юм үйлдэлүүдийг яг үзэл санаагаар хийгээд байгаа юм байна. Одоо шүлгээтэй байна шүү дээ. Манай намууд одоо би амар шүүмжилдэг байхгүй манай Монгол Монголынхаа нам. Үзэл баримтлал байхгүй байна.
Юурээс үзэл баримтлал байхгүй. Тэгээд үзэл баримтлал ярих гэхээр одоо чинь ардын нам дээр чинь магадгүй би хүн нам дээр мэдхгүй. Ардын нам дээр чинь баахан хөксчүүд хамаг асуудлыг шийддэг. Тэгээд тэр үзэл баримтлал маань ямар ч хамаагүй ингээл бөө хөксөн хүмүүс сууж байгаа л ингээл юурээсо халамж маш. Яг тэр яг юу л та. Үзэл баримтлалаар бол битүүр подкаст хийн. Одоо намраас ер нь баруун ихээр айгүй тийм сонир ойлголт байдаг шүү. Америк баруун нэгэр чинь нэг ертөнцөдөө баруун гэж яалаад байхгүй. Америк Европ хоолоо. Тэгэхэд Солонгост ч гэсэн баруун жигүүрийнхэн байгаа тий. Японд ч байгаа. Тий, зүүнийхэн ч байгаа left right байгаа тий. Тэгээ битүүрийн нөгөө нэг хийх гээл подкаст зөрөөл байгаа шалтгаан ч юм уу ер нь юм байхгүй. Битүүр шинж байгаа баруун жигүүрийн үзэл санааг л жишээлбэл баруунны үзэлтэй мөртлөө баруунны намд ороод ичнэ гэдэг чи өөр айгүй тэнэг асуудал байгаа хөөхгүй. А гэтэл яг манай Монголын өнөөдрийн нөхцөлд юу болсон бэ гэхээр залуучууд баруун үзэлтэй мөртлөө барууны намд оронгууд өө энэ худалдагдцсан шууд ингээд чичдэг. Яг гэвэл энэ намд орсон учраас гэдэг юм. Ийм асуудал байна. Хоёр дахь нэг юм байна. Улс төрийн намын тухай хуулийг өөрчлөлтүүдийн хатуу хэрэгжүүлэлтийг л хаалхгүй бол нөгөө улааны гадаага цэнхэр нь ингээд хайцаг өсчихс тээ. Үсгээд нэг нь 350 мянган, нөгөөх нь баг 200 мянган гэдэг. Тэгэл ингээс айхаа ингээ наадам болтой шагнал магадгүй бол алга ташдаг. Ийм нэг социалист муухай зааврыг бид нар бүр отооноос ингээ хаймаар байгаа. Тийм болохоор би одоо ингээ арсан намын ерхий нарийн бичгийн дараа ирээс ууж байгаа тохиолдолд бол энэ дэр эрд зөрг гаргаад тий. Хүн ингээ дэмждэг байж болно тий. Заавал ингээ хатуу гишүүнчлэлээр артын нам шиг битээ өрсөлдөч ээ. Бүгдээрээ гоё ингээ манлайлаад явчихлаа. Тэгвэл залуучуудын дэмжлэг бол эрс өөр болно шүү. Энийг бид нар гэсэн хөл оруулсан. Аа өөрөөс тэгэд ажиллаад ажиллаж байсан. Би нөгөө гэрэлт одмод үр цайхнаа хэвэд тэд оруулаад бас нөгөө судлаачд хөл юмслэх гэж байгаа. Тэгээд улс төрийн намын тухайд бид зэрэг сухаар дэлбэр дээр жиргэлзүүлээ оруулсан юм аа. Тэр үед Ардын нам ч үр чинь хөл зүйлсээд ажилладаг. Хүчтэй судалтай тий. Аа махан өдөртөө хүчтэй одоо нөгөө махан нийлээг байх үед махан гэд байсан. Тэгэд би нэг л юм ойлгосон. Яг энэ зүйлээс хой гişүнчлэгөө бол яа том байрнаас татгал зээ, матгал зээ тэгээд хөөсөн гэсэн үгээр бодлогоороо уралддаг бай. Улсын төсөөс өрлж байгаа мөнгөийг тэ бодлого руу үзэл санаагаа төвөх мөнгө рүү зардаг баймаа. Ингэсэн мэсэн чинь. Зүгээр гişүүд бол нэг л юм санагдсан. Устрын намууд л аль ч айдлах юм гэдэг. Өөрсдийнхөө эрхчгийг одоо байгаа тэр болохгүй бүтгэе маамгалахын зүгээр чимээгүй конопшн микрофон дээр үг хэлдэг. Мөнгө хэлгээр өөрөө болоолчих гадтайдаг. Тэгэл зүгээр хэдүүлээ чимээгүй хэлээд конопор унах чигэл ингээл төрөлцлийг унаж ийсэн түүхтэй. Тэгэхээр яг байх хугацаанда бид нар тодорхой алхам хийхтэй. Одоо би гэсэн нэтгэл үйлчлэлээр байгаа. Энэ улс төрийн намын тухай хуулийг бүр цогцоор нь энэ гişүнчлэл асуудал тийм олон юм бид нар өөрчлөх ёстой. Ингээд социализмын маягийн ингээд нэг улс төрийн намын бүтцийг хуваалцсан. Тэгээ араас нь бүх намууд дагаад хуваалцсан. Энэ юмнаас бүр бид нар ангижрах ёстой юм байна. А тэгэд ардын намын тэр бүтцээр бусад ямар ч нам өрсөлдөөд тэр намыг дийлэхгүй байхгүй. Тэгэд тэрийг нь бид нар эвдэх хэрэгтэй. Тэгэд хуулиараа бид нар үнэхээр хуулийн цэгт болсон бол улс төрийн нам болох нэг тоглоомын дүрмтэй бай. А үзэл баримтлаараа төрийн намар гэдэг ялгардаг. Тэрэн дээрээ тэр хүмүүс нь улс төрийн сонгуульд хэд явдаг. Ийм зарчим руу орохгүй болохгүй. Энд дээр л үнэхээр санаачныг байна. Энд дээр л хэдүүлээ бол хаана нэг дуутай байх ёстой л гэж би харж байна. За болцсон тий. Тий нөгөө төгсөхгүй. За ингээд нэг гарч хойлцсон шүү. Арай урдсан байгаас. Цаг 15 минут л ирсэн байна. За тэгээ би нэг дүгнэлт өнгөсөөд явах юм байхгүй. Юу нь бол би ингэж ойлголоо өнөөдөр ингээд хоёр намаас маань одоо сөрөгшний нам л хийж хэлээд суудлын зөөх өчсөстэй. Хоёр намын маныг өрхлөөр ирдгүй юм хамаа гол нь. Ирдэг бол дараа ирүүлэх талаар юм ярина. Тэгж яагаад ингээд ер нь бол ерхлэгчийн нэг хүн гайхамшигыг бүтээнэ гэдэг тэр үдэл санаанд бол манай сүргүшнээс гадна эрхөөгч нам бол нөө залуусын хэлгээр бол нөө тэ fuck you гэж хэлсэн юм байна тэ тэрийг бол ойлголоо. За тэгээд үндсэн үеийн энэ нэмэлт өөрчлөлт нь яг нам яаж хэрэгжих вэ гэдэг намрын одоо энэ чуулганы дараа ахад хоёр бол өнөөдөр дахиж ирнэ гэж ярьлаа шүү. Ямар ч байсан ингэж шүү. Энэ хоёр хоёулаа таамаг тавьчлаа. Тэгээ хинийх нь таамаг нь зүв байсныг зүв байсныг гэдэг харъя тийм шүү. Биш гэхдээ юм шүү. Одоо энэ чинь ингээд өөрчлөлтийн төлөө ингээд зүтгэхэд яваад байна шүү дээ. Тэнгүүт ээ худлаа хөлдөлттэй юм аа. За харчих гэсэн байдлаар баймар зүв өөрчлөлт гэдэг мэдчихэгээ мөртлөө
бүтгүүдээд өөртөө гарч ирээл хийчихсэн байл болно болно өөртөө гарч ирээд хийхэд болно. А тийм цаг хугацаа алдах вэ гэдэг асуудал байгаа болохоор өнөөдөр ингээд шахаад явчих үр дүн бол гарч байгаа шүү. Хоёрдоорт нэг зүйлийг ингээд хэлчмээр байна. Одоо нөгөө бид нар ачлаа хамгаалаа яхад бивэнэ бодлогоороо ингээд те хөрсөлддөг байж болж байна. Зарчим дээр нь идэг болж муу сайддаг болж байна. Хуунлууд ярьдгаа бол полимер байгаа. Ялангуяа одоо тэрний охин нам энэ охин нам гэдэг юм чи одоо үлэг боллоо шүү. А тэгээд эцсийн дүндээ хүн намынхаа нэг арцсан намынхан л үү ингээд муухан хаардаг, хоорондоо үздэг баймир байгаа шүү. Тэгээд та нар энэ үйлдэл нэг үйлс баримтлалтай шүү дээ. Зүг зүгээр ингээд орж ирсэн намынхныг ингээд гуйвал манай эрхвэрчтэй тэмцэх ёстой юм уу? Энэ арцсан намтай тэмцэх юм уу гэсэн тийм төвшнлөө битээ оруулаарай. А тэгээд арчлаа хамгаалъя гэдээ явж байгаа бол яг энэ зарчим дээр үнэт зүйл дээр бол нэгдэт явдаг хэрэгтэйх. Бид ямар ч байсан туутлаа яваад үзээд эзэн хугацааны дараа босонгоо фэлтчлээ гэж ороод ирэх юм бол тэгэл яах вэ гэдгийг ярилцъя. Тэр үртэл бол тэгэл уусч юм бас юм уу? Энэ дараа энэ хоёрыг ярилцууллаа. Ямар ч байсан манай хоёр маань задлцсангүй орно. Тэгэд надад зүгээр нэг юм айгүй би нөгөө нэвтрүүлгийн эхэнд хэлсэн юу байсан бэ гэхэлэр ну айгу зөв жишээ тоглох юм байна чи. Аа зөвсөн зачинд. Миний 14 доктор амаас сэтгэлжлээ. Аа за за. Найс найс. Зөв тийм нэршлтэй шиг. Би нагаар амраа дараа нэг юу гэж хэлээ. Тэгээр идэг. Аха. Боо тосон уу? Агаа яг хөө тэгээд яриаг чинь бас биччих гэж. Надаа өнөөдөр таалагдсан юм нь юу гэхээр манайхан ч ерөөсөө нэг нэгнийхээ үйл төс ярьж чадхаа болчих. Харж чадгаалцсан. Харж чадгаа болчих. Ингээл нэг л их Facebook дээр л өөртөө нэгнийхээ эсрэг байгаад гэдэг утгаас тий Twitter, Facebook дээр л эсрэг байгаад яг нүүн нүүнээ хараад ярь чадгаарч. Тэгэл нэг л их нэг тийм эрүүл өвчтөн мэддэггүй баахан хүмүүс лайв хийдэг л нэг ийм соёл руу ороод байна. Гэтэ энэ бол тийм зүв зүйл биш. Яг өнөөдрийн энэ шиг хамтдаа ярилцаад асуудлуудаа яриад ойлголцоод юун дээр зурж байгаа юун дээр санал нэг байгаа гэдгийг ойлгох нь хамгийн чухал юм байна шүү. Тэд олчих. Дараагийн дээр яг эдэнс төрийн эдэнсхийн онл гэдэг номоо дараагийн дээр хэлцүүлэхдээ авчиж бэлгэлтэй цаа. За, амгаан өдрийн онл 2 номтой болчихсон шүү. За, ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Тий, өнөө өндөрлөө. Тий, дараагийн дугаар. Төөр уулаа та одоо хамгийн хэвээ. Би нэрж ирсэн. Улаатлаа уучлаа шүү. За, за, за. Би жаа харшилтай байна тий. За. За, баярлалаа. За, баярлалаа.